자, 에즈니 오드루민도 우리게 그래요. 오늘 전도 집회 마지막 말씀 배우는 날입니다. 자, 오늘 Bibлийн семинарын сүүлийн үгийг сурах өдөр байна. 어제까지 이제 말씀 잘 들으신 분들 있죠? За, өчигдрийн хүртэл үгийг сайн сонссон хүмүүс байгаа 네, тийм ээ. 오늘 말씀을 더 잘 들으세요. Тэгээ өнөөдрийн үгээ илүү сайн сонсоорой. 정말 간절히 기도하는 마음으로 말씀을 들으시기 바랍니다. За, тэгэхээр чин сэтгэлээсээ залбирсан сэтгэлээр сонсоосой гэж хүсэж байна. 기도하고 За, 시작하겠습니다. эхлэе. 우리를 사랑하시는 고마우신 하나님 아버지, Биднийг хайрладаг талархууштай бурхан аав минь ээ. 우리를 구원하시기 위해서 예수 그리스도를 이 땅에 보내주신 하나님 아버지, Биднийг аврахын төлөө Есүс Христийг энэ газар дээр илгээсэн бурхан аав минь ээ. 한 주간 하나님께서 전하라 하신 예수 그리스도의 복음을 전했습니다. Нэг 7-гийн туршид бурхан таны томжуулаарай гэсэн сайн мэдээг дамжуулсан билээ. 오늘 또 집회 마지막 말씀을 또 전하고자 합니다. Өнөөдөр мөн семинарын сүүлийн үгийг дамжуулах гэж байгаа лээ. 하나님께서 이 집회를 끝까지 인도하여 주시옵소서. Бурхан та энэ семинарыг эцэс хүртэл нь удирдаарай. 말씀을 전하는 일꾼들에게 지혜와 능력을 더해 주시고 Үгийг дамжуулж байгаа ажилчдтай мэрэгэн ухааныг дүүргэн өгч. 증거되는 말씀이 듣는 사람 마음속에 깨달아지고 새겨질 수 있도록 도와주시옵소서. Тунхаглагдаж байгаа үг хүндус бүрийн зүрх сэтгэлд ухаарагдаж сэлэгдэхэд тулаарай. 집회의 시작부터 마치는 시간까지 자비로우신 하나님의 손길에 의지합니다. Семинарын эхлэлээс төгсгөл хүртэл энэрхүү бурхан таны моторт даатгаж байна. 예수님의 이름으로 기도드립니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. 누가복음 23장 보시겠습니다. Луг 23-аас харцгаая. 성경 찾으세요. Библиэсээ хайж олцгоё. 누가복음 23장 Луг 23 байна. 39절부터 43절까지. 39-өөс 43 хүртэл. 예. 자, 같이 읽겠습니다. Хамтдаа уншицгаая. Тэнд өлгөгдсөн гэмт хэрэгтнүүдийн нэг нь түүнийг доромжилж та чинь Христ биш билүү? Өөрийгөө бас биднийг авраач гэв. Харин нөгөө нь түүнийг зэмлэн чи адилхан ял дунсан адлаа бурхнаас айхгүй байна уу? Бид үйлдсэн хэргийнхээ төлөө зохих хариугал авсан. Харин энэ хүн ямар ч буруу юм үйлдээгүй шүүгээд тэр Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай гэв. Тэгтэл Есүс дүнд үннээр би чамд хэлье өнөөдөр чи надтай хамт Деваачанд байх болно гэл. 네. 이 그림을 한번 보세요. 야나. 예. 예수님께서 세상 모든 죄인들을 구원하시기 위해서 그 죄를 짊어지시고 십자가의 고난에 가셨어요. За Есүсийн дэлхийн ертөнцийн бүхий л гэмтнүүдийн гмийг үүрхийн тулд тэр загалмайг үүрээд явсан байна. 예. 근데 이날 За 있잖아요. гэхдээ энэ өдөр байна тийм ээ. 예수님 십자가에 못 박히시고 좌우편에 또 죄수 두 사람도 못 박혔습니다. За тэрхүү өдөр нь Есүсийн загалмай дээр цовдлогдож явах үед хоёр талд нь хоёр гэмт хэрэгтэн жигсэн хамт цовдлогдсон байна. 그러니까 이제 예수님 포함해서 세 사람이 십자가에 처형당한 거예요. За тэгэхээр Есүсийг оролцуулаад 3 хүн загалмайд цовдлогдсон гэсэн үг. 이 십자가에 처형을 하는 것은 그냥 가벼운 죄수를 처형하지 За 않습니다. энэ загалмай дээр цовдлоно гэдэг нь тийм ээ нэг хөнгөн ял шийтгэлтэй хүмүүсийг цовдлдоггүй. 예, 정말 죄질이 아주 고약한 자들을 가장 고통스러운 방법으로 공개 처형하는 게 십자가형입니다. За тийм ээ үнэхээр аимшигтай хорон муу гэмт хэрэгтнүүдийг хамгийн аимшигтай алган хэрэгслэр буюу олон нийтийн өмнө цовдлдог тэр аллага байна. 그런데 이 좌우편 강도가 처음에는 죽어가면서도 예수님을 향해서 욕을 하고 악한 말을 했어요. За гэхдээ энэ хоёр талд нь цовдлогдсон байгаа хүн тийм ээ анхандаа бол хоёулаа Есүс рүү хандаж хорон мууг хэлчихсэн. 네. 그런데 한편 강도가
깨달은 거예요. За гэтэл нэгнийхэн дээрэмч ухаарсан байна. 그리고 진짜 회개를 해요. Тэгээд жихнээсээ гимшсэн байна. 그리고 자기 영혼의 구원을 예수님께 부탁을 За 합니다. тэгээд өөрийнхөө сүнсний авралыг Есүсээс гуйдаг байна. 예, 한번 보세요. За энийг хараарай. 이게 실제 За 사건입니다. бодит болсон үйл явдал Чи байна. бурхныгүй юм бол яагаад өөрийгөө аварч чадахгүй? Чи бурхныгүй юм бол яагаад өөрийгөө аварч чадахгүй байгаа юм бэ? 잠깐만요. За түрээж аваарай. 뭔가 영상이 Чи бурхны 이 사건은 실제 사건입니다. За энэ үйл явдал бол бодит үйл явдал байна. 예, 그래서 한평강도가 진짜 회개를 해요. За тэгээд нэгтлийнхэн дээрэмч нь жихнээсээ гимшдэг байна. 그런데 예수님께서는 그 진짜 회개한 그 영혼을 구원해 주셨어요. За тэгээд жихнээсээ гимшсэн тэр сүнсийг Есүс аварч өгсөн байна. 예, 잠깐 왜 우리 아이들 왜? За хүүхдүүд маань яагаад орж ирээд байна? 자, 그래서 이제 이 사건을 이렇게 비유를 За 합니다. тийм учраас энэ үйл явдлыг ингэж зөвөрлөдөг байна. 예, 예수님의 은혜로 구원받은 많은 영혼들이 있었는데 Есүсийн нэгүслээр аврагдсан маш олон сүнснүүд бий. 그 중에 가장 극적으로 구원을 받은 영혼 하면 바로 십자가상에서 회개한 한편 강도 얘기를 За 합니다. тиймээ тэр дундаас хамгийн тулгамдсан яаралтай нөхцөл байдалд маш хурдан аврагдсан нэгэн бол загалмаа дээрх дээрэмч. 예, 오전 9시에 예수님과 함께 십자가에 못 박혔고요. За өглөө 9 цагт Есүстэй хамт суглагдсан. 예수님께서 오후 3시에 За 돌아가시거든요. тэгээд Есүс үдээс хойш 3 цагт өөд болсон. 물론 예수님은 3일 뒤에 부활하셨어요. Мэдээж Есүс 3 хоногийн дараа дахин амьсан. 이 좌우편 강도들은 За хоёр талын дээрэмчт нь 아까 말씀드린 것처럼 참 진짜 악하게 산 사람들이에요. за түрүүний хэлсэнчлэн тийм ээ үнэхээр хормоо амьдэрсэн хүмүүс байна. 그리고 하필이면 처형당하는 날 예수님과 함께 십자가에서 처형당한 거예요. За тэгээд очиж тийм ээ цовдлогдох өдөр нь Есүстэй хамтдаа нэг өдөр болж таарсан бахан. 처음에는 둘 다 똑같이 예수님을 향해 욕을 했어요. Анхандаа бол тийм ээ хоёулаа л яг адилхан Есүсийг хараад байсан. 그러다가 한편 강도가 깨달았다. За тэгж байгаад нэгтлийнхэн дээрэмч нь ухаарсан байна. 그래서 한 사람은 구원을 받아요. За тэгээд нэг хүн нь аврагддаг. 그런데 한편 강도는 끝까지 회개를 하지 За 않습니다. гэтэл нэгтлийнхэн дээрэмчин эцсийн хүртэл гимшээг байна. 똑같이 죄인인데, Яг адилхан гимтэн ирнэ. 예? 근데 한 사람은 구원을 받아 천국에 갔어요. Нэг хүн нь аврагдаад деваш руу явсан. 그런데 한 사람은 구원을 받지 못하고 지옥에 갔어요. Гэтэл нэг хүн нь аврагдаж чадалгүй там руу явсан байна. 제가 이게 실제 사건이라 그랬죠? За үүнийг би бодит үйл явдал гэсэн тийм ээ. 이것은 중요한 것을 지금 하나님께서 가르쳐 주시는 거예요. За энэ бол тийм ээ бурхан маш чухал зүйлийг зааж өгч байна гэсэн үг. 이 좌우편의 이 죄수 두 사람은요. За энэ хоёр талд нь байгаа хоёр гимт хэрэгтэн. 이 세상 모든 사람들은 다 죄인인데 그걸 대표하고 있어요. Энэ ертөнцийн бүхий л хүмүүс гимтэн гэдгийг төлөөлж байгаа. 예. 근데 어떤 죄인은 구원을 받아 천국에 가요. За гэтэл зарим нэг гимт хэрэгтэн гимтнээ тийм ээ аврагдаад деваш руу явж байна. 근데 어떤 죄인은 구원을 받지 못하고 지옥에 가요. Гэтэл зарим нэг гимт нь аврагдаж чадалгүйгээр там руу явж байна. 지금도 마찬가지인 За одоо 거예요. ч гэсэн ялгааг байна. 대체 왜 이렇게 되는 걸까? Тэгвэл яг яагаад ийм зүйл болж байгаа юм болоо? 이 십자가 사건에서 구원받은 한편 강도는 중요한 걸 가르쳐 За 줍니다. энэ загалмаа дээр үйл явдлаас энэ хоёр дээрэмч маш чухал зүйлийг сургамжилж байна. 자, 어제 우리가 이제 За 배웠는데 өчигдөр бид нэр сурсан. 한번 보십시오. Харцгаая. 요한복음 1장 29절에 요한복음 1장 29절 보라 세상 죄를 지고 가는 하나님의 어린 양이로다. Харагтун ертөнцийн нүглийг өргөж бурхны хураг. 우리가 배웠죠? Бид нэр сурсан тийм ээ. 뭐 어제 세상 죄 속에 내 죄가 들어가냐 안 들어가냐 막 그런 거 우리가 얘기했잖아요. За өчтөр тийм ээ энэ 네. ертөнцийн нүгэл дотор миний гим орсон уу үгүй юу гэдээ ярилцсан. 그러죠? Тэгсэн биз дээ? 들어갔어요, 안 들어갔어요? Орсон уу ороогүй юу? 예, 안 들어가면 큰일 나는 За 거예요. ороогоо өстө баларна шүү дээ тийм ээ. 예? 누구 빼고 За тэр тэрийг хасаад 그러면 큰일 나는 거예요. тийм бол баларнаа гэсэн үг. 예, 그 사람은 그러면 멸망으로 가는 거잖아요. Тийм бол тэрний үн чинь сүрэл рүү явна гэсэн. 그런데 단 한 사람도 빼놓지 않고 За гэтэл нэг ч хүнийг үлдээгээгүй. 죄 하나도 남기지 않고 Нэг ч гим нүглийг үлдээгээгүй. 모든 사람 모든 죄를 예수님께서 대신 짊어지시고 십자가에 오르신 거예요. За бүхий л хүмүүсийн бүхий л гим нүглийг Есүс өмнөөс нь өрөөд загалмаа дээр гарсан бахан. 자, 이 그림을 다시 한번 띄워주세요. За энэ зургийг дахиад харуулъя. 보라, Харагтун 세상 죄를 지고 가는 하나님의 어린 양이로다. ертөнцийн нүглийг өргөж бурхны хураг. 예수님을 믿음의 눈으로 봐야 Тэр 됩니다. Есүсийг итгэлийн нүдээр харах хэрэгтэй 자, байна. 보세요. За хараарай. 그럼 예수님, Тийм бол Есүс. 지금 예수님이 이제 이 가운데 계세요. За Есүс энэ голд нь байна тийм ээ. 여기 많은 사람들 За 있잖아요. энд маш олон хүмүүс байна.
예수님을 조롱하고 구경꾼으로 온 사람들, За Есүсийг доромжилж харахаар ирсэн хүмүүс. 예수님을 채찍질하고 예수님께 못질을 한 로마 군인들. За Есүсийг дашуурдад цовдлсон энэ ромын цэргүүд. 자, 이 사람들 죄 예수님께서 짊어졌어요, 안 Энэ 짊어졌어요? хүмүүсийн гим нүглийг Есүс өөрөөс нь өөрийгөө. 자, 그리고 За тэгээд мөн. 오늘 말씀의 이제 주인공격인 За өнөөдрийн энэ үгийн гол дүр 이 죄수 두 사람 있잖아요. энэ хоёр хүн байна тийм ээ гимт хэрэгтэн. 이 사람들의 죄 예수님께서 담당하셨어요, 안 하셨어요? Энэ хүмүүсийн гим нүглийг Есүс өөрөөс нь өөрийгөө 예, 하셨어요. өөрсөө. 한 사람의 죄만 담당하신 게 아니에요. Нэг хүнийх нь л гмийг өөрсөн юм биш. 자, 제일로 중요한 За 질문입니다. хамгийн чухал асуулт байна. 여러분의 죄 예수님이 담당했어요, 안 했어요? Та бүхний гим нүглийг Есүс өөрөөс нь өөрийгөө 어디 그렇게 돼 있어요? хаана тэгж гарч байгаа вэ? 그렇습니다. Тийм байна. 성경에 하나님이 그렇게 하셨다고 말씀하시잖아요. Библийн бурхан тэгчихсэн гэдээ айлдаж байна тийм ээ. 자, 어제 За өчигдөр 요한복음 19장 30절 말씀 배웠습니다. Яхаа 19:30-ыг сурсан байна. 같이 읽겠습니다. Есүс цуг амсаж гүйцэлтэйгээд тэргүүнээ гудайлган сүнсээ өргөжээ. 예, 다 이루었다. Гүйцэлтлээ. 예, 영원히 죄를 사하는 일을 이루었다라고 За, 말씀하셨어요. Мөнхөд гим нүглийг цагаатгах ажлыг гүйцээлээ гэсэн. 예, 구원하셨어요. Аварчихсан байна. 죄를 해결해 주셨어요. Гим нүглийг шийдвэрлсэн байна. 예. 그런데 아까 한 사람은 천국에 가고 한 사람은 지옥에 갔다? За гэтэл түрүүний тэний хүн дундаас тийм ээ нэг нь девашнд очиод нэг нь там руу очисон гэнэ. 여러분, Хүмүүсээ. 구원을 받는데 조건이 있다면 딱 한 가지다 За 그랬어요. аврагдахад болцол байгаа бол нэг л болцол байгаа гэсэн. 생각나세요? Санаж байна уу? 구원을 받는데 조건이 있다면 딱 한 가지다. Аврагдахад болцол байна гэвэл нэг л болцол байна. 진실된 회개입니다. Чин сэтгэлийн гимшил байна. 회개하라. Гимшигтэн 그리고 복음을 믿으라 тэгээд 그랬어요. сайн мэдээнд итгэх тун гэсэн. 그러죠? Тэгсэн мэт дээ. 여기요. За энд 구원받아 천국 간 죄인은 аврагдаад деваш нарын явж байгаа энэ гимтэн 죽음 앞에서 진짜 회개를 했어요. өглөө өмнө жинхнээсээ гимшсэн байна. 자, 여기 40절을 다시 한번 За 보시면 40-ыг хамтаа харах юм бол 끝까지 회개하지 않는 그 한편 강도를 책망을 하죠. за тийм ээ эцсийн хүртэл тэр гимшихгүй байгаа нэгтлийнхаа дээрэмжинг зэмлэж байна тийм ээ. 예. 너나 나는 За чи бид хоёр 십자가에 죽어도 할 말 없는 죄인들이잖아. загалмаа дээр өгсөн ч хэлэх зүйлгүй гимтнүүд үстэй. 정확하게 자기 죄를 깨닫고 있어요. Маш тодорхой өөрийнхөө гим нүглийг мэдэж байна. 우리 진짜 악하게 За 살았잖아. бид бол үнэхээр хоромоо амьдрсан. 그런데 뭐라고 За 얘기합니까? гэтэл юу гэж хэлж байна? 야, 그런 너는 근데 하나님을 무서워하지 За 않느냐? гэтэл чи бурхнаас айхгүй байна уу? 이 사람은요, За энэ хүн 두려운 거예요. айж байна гэсэн үг. 이제 곧 숨이 끊어지면 Удахгүй энэ амьсгалын тасрах юм бол 어디로 가는 거예요? хаашаа явах вэ? 탐으로 가는 거예요. Там руу явна. 예. 얼마 안 있으면 이제 영원한 지옥으로 가는 거예요. Хэсэгхэн хугацааны дараа гэх юм бол мөнхийн там руу явах болно. 그걸 지금 두려워하고 있습니다. Түүнээсээ айж байна гэсэн. 예. 이 41절에 그랬잖아요. За 41-ээр нэгж байна. 야, 우리는 정말 죄 많이 졌어. Бид нар бол маш их гим нүгэл үйлдсэн. 그런데 이 예수님은 Чин Есүс 정말 잘못한 게 없으신 분이야. түүнд ямар ч буруу зүйл байхгүй. 이 사람이 진짜 회개를 하는 거예요. Тэгэхээр тэр хүн жигнэсээ гимшиж байна гэсэн. 그리고 자, 가만히 있지 않았습니다. зүгээр суугааг байх нь 예수세 부탁을 하는 거예요. гойсон байна тийм ээ. 읽어줘 우리 다시. Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай гэв. 예. 예수님, 당신의 나라에 가실 때 Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо 남의 사나래. 이 말은 무슨 말이에요? энэ юу гэсэн үг вэ? 저를 좀 불쌍히 여겨 주십시오. Намайг өргөдөөч. 예. 저에게 좀 자비를 베풀어 주십시오. Надад инэрлээ буулгаж өгөөч. 주님, 천국에 가실 때 Эзэн минь та девашнд очихдоо 저를 좀 불쌍히 여겨 주십시오. намайг өргөдөөч. 이렇게 부탁을 한 гэж 거예요. гойсон байна. 즉, 제 영혼을 좀 살려 주십시오. Тэр миний сүнсийг амьдруулад өгөөч. 구원을 부탁했다 그 말입니다. Авралыг гойсон байна гэсэн. 43절. 43 байна. 자, 다시 같이 읽어보겠습니다. Дахиад хамтдаа уншицгаая. Тэгэл Тэгтэл Есүс түүнд үннээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт диваажнд байх болон гэлээ. 자, 예수님께서 구원해 주셨어요, 안 За 해주셨어요? Есүс аварч өгсөн үү өгөөгүй юу? 방금 말씀을 보세요. Сая энэ үгийг хараарай. 오노도로 치 나트테 함트 디와즈 백 구원해 주셨다니까요. Аварч өгсөн байна. 이게 자, 여기 보세요. За энийг хараарай. 예수님께서 마가복음 1장 15절에 За Есүс Марк 1:15 дээр 어제 우리가 배운 말씀인데 다시 한번 배워봅시다. за сурсан үг байна. Дахиад хамтдаа суръя. 같이 읽겠습니다. уншаа. Тэр цаг биелээ боллоо. Бурхны хаанчлал айсвэ.
Гэмшиг сайн мэдээнд итгэх түнгэж байлаа. 자, 때가 됐다. За тэр цаг боллоо. 구원받을 수 있는 기회. Аврагдаж болох боломж байна. 기회가 있어요. боломж байна. 뭘 해야 됩니까? Тэр юу хийх хэрэгтэй вэ? 회개하라. Гэмших хэрэгтэй. 이거 사람이 해야 된다 За энэ бол 그랬어요. хүний хийх зүйл гэсэн. 예, 죄인이 해야 되는 거예요. Гэмтний хийх ёстой зүйл байна. 하나님은 구원의 복음을 준비해 놓으셨어요. Бурхан авралын сайн мэдээг бэлтжигсэн байгаа. 예수님이 Есүс 십자가에서 모든 죄를 다 사하셨어요. загалмаа дээр бүхий л гим нүглийг угаасан байна. 그러죠? Тэгсэн биз дээ? 회개하라. Гэмших тун. 회개하지 않으면은 Гэмшихгүй бол 구원 받을 수 없어요. аврагдах боломжгүй байна. 예. 회개가 뭘까? За гэмшил гэж юу юм болоо? 회개는 Гэмшил гэж байгаа нь 이렇게 돌아서는 거다 이렇게 말할 수 за 있어요. ингээд эргээс зогсох юм а гэж хэлж болж байна. 예, 길을 만약에 이렇게 잘못 가다가 그걸 알았어요. За магадгүй буруу замаар явж байгаад түүнийг мэдлээ. 운전하시는 분들 유턴 하시잖아요. За тийм ээ жолоо барьдаг хүмүүс ингээ эргэдэг үстэй. 그죠? Тийм ээ? 잘못 가는 아이고 잘못 간다 그러면 돌아서죠. Буруу замаар явцсан бол өө буруу зам байж таг гэд эргэдэг үстэй. 예, 그렇게 하시잖아요. Тэгдэг ээ. 예. 예. 근데 보십시오. За ихтэй хараарай. 이 돌아선다는 얘기는 За энэ эргээ зогсноо гэж байгаа нь 예. 삶의 방향 자체가 바뀌는 걸 말해요. амьдралын чиглэл тэр чигтээ өөрчлөгдөхийг хэлж өгч байна. 생각도 Бодол нь 가치관도 바뀌는 걸 말해요. за үн цэнийг үзэж байгаа тэр үзлэн жигсэн өөрчлөгдөх нь байна. 예. 예. 방금 이 한편 강도는 За энэ нэгтлийн дээрэмчин 믿지 않았어요. итгээгүй байна. 예수님을 배척했어요. Есүсийг эсэргүүцсэн. 그러다가 Тэгж байгаад 자기가 지금 죽으면 지옥에 가는 것을 알아요. өөрийгөө одоо өхвөл там руу явна гэдгийг мэдэж байна. 진짜 마음으로 돌이켰어요. За тэгээд сэтгэлдээ жигнэсээ эргэсэн байна. 그리고 Тэгээд 자비를 구했어요. инэрлэг гуйсан байна. 예수님은 자비를 베풀어 주셨어요. Есүс инэрлээ түнд өгсөн байна. 이게 진짜 회개인 За 거예요. энэ бол жинхэнэ гэмшил. 근데 여러분 보세요. За ихтэй хүмүүс хараарай. 이게 진짜 회개일까요? Яг энэ жинхэнэ гэмшил болов. 이렇게 해서 돌아섰다가 За ингэж эргэж зогсчоод 다시 가버려. дахиад буцаа яваад өглөө. 이게 회개예요? Энэ гэмшил үү? 이런 사람이 많아요. Ийм хүмүүс олон байна. 이런 사람이 많아요. Ийм хүмүүс олон байна. 그러니까 이런 집회를 듣고 예수님의 구원의 복음을 들어도 전혀 생활의 변화가 없어요. За тийм учраас ийм семинарыг сонсоод Есүсийн талаар 네. мэдсэн ч гэсэндээ ямар ч бодолгүй байдаг байна. 아, 교회도 다녀봐야 되겠다. За нэг сүмд явъя да. 아, 예수님 믿어봐야 되겠다. Есүст итгэе да. 나도 한번 신앙생활 해봐야 За би 되겠다. ч гэсэн нэг итгэлээрээ амьдрий 했다가 да гэж байгаад 조금 있으면은 хэсэг хугацааны дараа 다시 원래대로 가요. буцаад өмнөх рүүгээ буцчихдаг. 예, 이거 구원 아닙니다. За энэ бол аврал биш ээ. 그래서 간증하는 거, 손드는 거, 말하는 걸로는 진짜 이 사람이 구원 받았을까를 확신할 수 없습니다. За тийм учраас гэрчлэл ярьж байгаа, гараа өргөж байгаагаар дамжуулаад энэ хүн үнэхээр аврагдсан болов уу гэдгийг энэ баталж хэлж 여러분 болно. 보세요. За хүмүүсээ харъя. 이 돌아선다라는 건요, За энэ эргэж зогсноо гэж байгаа нь 말처럼 쉬운 게 아니에요. энэ хэлж байгаа шиг амархан биш ээ. 우리에는 육신의 고집이 있어요. За бидэнд махбодын зөрүүд зам байна. 육신의 욕망이 있어요. Махбодын шунал хүсэл байна. 죄성이 있어요. Гэмт чанар байна. 고집이 있어요. За тийм ээ зөрүүд зам байна. 그리고 교만해요. Тийм үү бардам байна. 맞죠? Зүг биз дээ? 예. 누구에게요? Энэ хэний талаар ярьж байна? 그렇습니다. Тийм байна. 웬만하면 안 믿으려고 그래. За тийм ээ болж л өгвөл итгэхгүй гэдэг чинь. 웬만하면 육신적인 것을 놓지 않으려고 그래요. болж л өгвөл махбодын зүйлээ тавихгүй гэдэг. 예. 다 그렇거든요. Бүгдээрээ тийм байдаг. 그런데 За гэхдээ 진짜 돌아서는 사람들이 있어요. жихнээсээ эргэсэн хүмүүс бас бий. 이거 기적이에요. Энэ бол гайхамшиг байна. 이게 어떻게 해서 가능할까요? За тэгвэл энэ яаж боломжтой байх вэ? 이것은 За энэ 사랑의 힘입니다. хайрын хүч байх нэ. 사랑의 힘입니다. хайрын хүч байх нь 예수님의 사랑이 Есүсийн хайр 결국은 그 사랑의 힘을 붙잡혀서 따라가는 거예요. 이제. эцэстэн дээр хайрын хүчинд баригдаад 근데 дагаад явна. 예수님 사랑을 못 Гэтэл 깨닫고 Есүсийн хайрыг ухааралгүй 이게 자기가 해보려고 하는 거예요. 자기가 өөрөө хийх гэж хүчээ 자기가 өөрөө 안 돼요. болохгүй. 예, 이길 수가 없어요. Ядлах боломжгүй байна. 여러분 진짜 회개했어요? Та бүгэн жихнээсээ гэмшсэн үү? 꼭 그래야 됩니다. Заавалч үтэх хэрэгтэй байх нь. 자, 한평강도 왜 지옥 갔냐면 За нэгтлийнхэн дээрэмчин ягаад там руу явж байгаа вэ гэхээр 예수님이 그 사람 죄를 해결해주지 않아서가 아니에요. Есүс тэр хүний гэмнүүлийг шийдвэрлээгүй дээ биш. 회개하지 않았어요. Гэмшээгүй учраас. 로마서 2장 5절. За Рома 2:5 байна. 지옥 가는 거 고집 때문이다. За там руу явж байгаа нь энэ зөрүүл зангаас болж байна. 같이 Та 읽겠습니다. уншицгаая.
Харин та өөрийн хатуурал гэмшдэггүй зүрхнээсээ болж өөр дээрээ Бурхны зөв шүүлтийн уур хилэн ба илчлийн өдрийн хэлгэнлийг хурааж байна. 예, 회개하지 않아요. 고집 부려요. Гэмшихгүй зөрүүдлээд байна. 예, 쓸데없는 고집입니다. Шал хэрэггүй зөрүү зам байна. 예, 그래서 회개하지 않는 한편 강도는 지옥에 갔어요. За тийм л учраас гэмшихгүй байгаа нэгдлийнхэн дээр чинь там руу явсан байна. 예, 여기 마태복음 25장 찾아오겠습니다. За 25-ыг болж харцгаая. 여기 누가복음은 찾아놓으세요. За Лук 누가복음 찾아놓으세요. 실로. авчруу гараа тогтоогоорой. 예, 실로 찾아놓으시고 Лук номоо авчруу гараа тогтоогоод 예, 마태 25장. Матай 25 дугаар бүлэг байна. 예. 우리 몽골은요. 성경 깨닫기 정말 좋아요. За Монголд бол тийм ээ Библийг ойлгож ухаарах их сайхан байна. 예. 이 말씀 보면은 왜 그런지 За 알아요? энэ үгийг харах юм бол яагаад тэгж байгааг нь ойлгоно. 우리 몽골의 후도의 말층들은 양 염소 같이 기르죠. За Монголд тийм ээ малчид маань хон ямаг хамттан бэлчээл үрдэг тийм ээ. 그죠? 예? Тэгдэг үстэй. 예. 자, 예수님께서 이렇게 За Есүс 말씀하셨어요. ингэж айлцсан байна. 마태복음 25장 Матай 25 31절부터 33절. 31-ээс 33 байна. 같이 읽겠습니다. Уншаа. Хүний хүү алдраа дуурсхан бүх тэнгэр элчийнхээ хамт ирж сүр жавхлан сентидээ залрах болно. Бүх үндэстэн өмнө нь цуглаж хончин хонио ямаанаас тусгаарладаг шиг тэр тэднийг нэг нэгнээс нь тусгаарлаад хонио баруун ямааг зүүн талдаа байлгана. 예. 이제 이 세상 모든 사람들을 목자가 양과 염소를 나누는 것처럼 나눈다는 거예요. За тэгэхээр энэ ертөнцийн дээр байгаа бүхий л хүмүүсийг тэр хончин хон ямаагаас салгадагтай адилхан хуваана гэж байна. 양은 오른편에 염소는 왼편에. Хониог баруун ямааг зүүн талдаа байлгана. 여기서 양은 За энд гарч байгаа хонь нь 순종한 영혼을 비유하고 있어요. дуулууртай сүнсийг зүйрлэж байна. 이 성경은 진리잖아요. Энэ Библи үнэн тийм ээ. 예, 이 말씀을 그대로 받아들인 거예요. Энэ үгийг тэр чигээр нь хүлээж авч байгаа нь. 자기가 하나님 앞에 지옥 갈 죄인인 걸 그대로 인정한 거예요. Өөрөө бурхны өмнө там руу явах гэмтэн гэдгийг хүлээн зөвшөөрч байна. 그리고 하나님 앞에 간절히 구원을 구했을 때 За тэгээд бурхны өмнө чин сэтгэлээсээ авралыг гуйх үед 하나님은 예수 그리스도의 복음으로 그 영혼에게 구원을 주셨어요. бурхан Есүс Христийн сайн мэдээгээр түүнд авралыг өгсөн байна. 양 같은 영혼 그 예수님의 은혜를 그대로 받아들여서 구원받은 영혼을 말하고 있어요. За хон шиг хүмүүс гэж байгаа нь Есүсийн тэр нэгүслийг тэр чигээр нь хүлээж аваад аврагдсан хүмүүсийг хэлж байна. 염소는 Ямаа гэж байгаа нь 예, 고집 부리고 зөрүүдлээ, 교만하고 бардамнаад 하나님 말씀을 대적하고 бурхны үгийг эсэргүүцээд 결국은 어리석은 영혼들을 말해요. за эцэст нь мунхаг сүнснүүдийг хэлж байна гэсэн үг. 고친 두루. 34-р ишлэл байна. 자, 같이 읽겠습니다. Хамтдаа уншицгаая. Тэгээд хаан баруун талдаа байгсдад хэлхэн эцгээр минь өрөөг дөгстөө наашир ертөнцийн сураас та нарт бэлтгэсэн хаанчлалыг өвлөн авсуугаа. 자, 오른편에 있는 자들아 За 그랬잖아요. баруун талд байгсдаа гэж байна тийм ээ. 예, 양같이 구원을 받아들인 영혼들을 말해요. За хон шиг авралыг хүлээж авсан хүмүүсийг хэлж байна. 내 아버지에게 복 받은 자들아 Эцгээр 그랬잖아요. минь өрөөг дөгстөө гэв. 세상을 창조할 때부터 너희를 위하여 예비한 나라, Энэ ертөнцийн сураас та нарт бэлтгэгдсэн ус. 천국을 말하는 겁니다. Явааж хэлж өгч байна. 예, 하나님께서 여러분을 위해서 천국을 예비해 놓으셨어요. Бурхан та бүхний төлөө явааж бэлдсэн байна. 예. 그런데 이제 염소 같은 사람들, За гэтэл тэр ямаа шиг хүмүүс. 두치니 41-р ишлэл 보세요. байна. Хараарай. 이 저주받은 자들이 있는 За 거예요. энэ бол хараагдсан хүмүүс байна. 같이 읽겠습니다. Тэгээд тэр зүүн талд байгстад хандан хараагдагстаа надаас зайл. Диавол болоод түүний тэнгэр элч нарт бэлтгэсэн мөнх галд ор. 예. 이 왼편에 있는 자들아 За 그랬잖아요. зүүн талд байгстаа гэж байна тийм ээ. 염소 같이 Энэ ямаа шиг. 끝까지 예수님의 은혜를 거부한 사람들은 Эцэг хүртэл Есүсийн нэгүслийг эсэргүүцэж байгаа хүмүүс 문구갈은 어딘지 아시겠죠? энэ мөнх гал хаанах вэ гэдгийг мэдэж байгаа ах тийм ээ. 예, 지옥을 말하는 거예요. Тамыг хэлж байна 예. гэсэн. 하나님이 이 지옥을 За 만드셨어요. бурхан энэ тамыг бүтээсэн. 왜 지옥을 За 예비하셨냐면 яагаад тамыг бүтээсэн бэ гэхээр 마귀와 энэ диавол болон 그 천사들, 귀신들을 말합니다. түүний тэнгэрэлч гэж байгаа чөтгөрүүдийг хэлж байна. 이들을 심판하기 위해서 문구갈 지옥을 준비하신 За 거예요. эднийг шүүхийн тулд мөнх гал буюу тамыг бүтээсэн байна. 예. 그런데 이 왼편에 있는 За 자들, гэтэл энэ зүүн талд байгаа хүмүүс 염소 같은 자들, ямаа шиг хүмүүс 결국은 마귀를 따라가는 거예요. эцэст нь бозор сүнсийг дагаад явж байна гэсэн. 예? 이 지금 회개하지 않는 한편 За 강도는 энэ гимшээгүй нэгдлийн дээрэмчин 결국 마귀 따라간 거예요. эцэст нь бозор сүнсийг дагаад явсан. 예, 자기 스스로 지옥행을 선택한 거다 그 말입니다. Өөрөө тэр тамыг сонгосон байна гэсэн үг. 여러분 보십시오. Хүмүүс хараарай. 하나님이 사람을 지옥 보내는 게 아닙니다. Бурхан хүнийг там руу явуулж байгаа юм шээ. 그러죠? Тийм үү?
하나님은 모든 영혼을 사랑하셨고 Бурхан бүхий л сүнслүүдийг хайрладаг. 한 영혼도 지옥 가는 것을 원치 않으셔서 Нэг ч хүн там руу явахыг хүсдэггүй учраас 예수님 보내셔서 모든 사람을 구원해 주셨어요. Есүсийг илгээгээд бүхий л хүмүүсийг аварч өгсөн. 죄를 해결해 주셨다 그 말입니다. Гэмнүглийг шийдвэрлсэн гэсэн үг. 대속이라는 거예요. За үүнийг тийм ээ их золилт гэж байна. 예, 어제 우리 뭐 애들이 사고 쳤는데 아버지가 대신 다 갚아줬다, 뭐 그런 예도 За 들었잖아요. өчигдөр ч гэсэн тийм ээ хүүхдүүд нь хэрэг тариул аав нар нь өмнөөс нь шийдвэрлэнэ гэж шийд татсан. 우리는 죄를 해결 못해요. Тэр бид нар бол гэмээ шийдвэрлэж чадахгүй. 앞으로도, Хоёрдоо ч гэсэн 오늘도, өнөөдөр ч 내일도 гэсэн маргааш ч гэсэн 또 마음으로 생각으로 잘못하면 행동으로도 잘못할 수 있어요. 우리는 дахиад бодол сэтгэлээрээ мөн буруудах юм бол үйлдэлээрээ бид бүхэн буруу зүйлийг хийж болно. 하나님이 그걸 아시기 때문에 Бурхан түүнийг мэдэж байгаа учраас 아우락치 예수스를 보내서 аврагч Есүсийг илгээгээд 완전히 해결해 주신 거예요. бүрэн шийдвэрлсэн гэсэн. 예, 문제는 딱 이거예요. За асуудал нь энэ байна. 아까 십자가의 앞에서 회개한 영혼은 양같이 마지막에 은혜를 받았어요. За дөрөв тийм ээ загалмаа дээр байсан тэр нэг хүн нь үнэхээр хонь шиг дуулууртай байгаад аврагдсан. 근데 끝까지 고집 부린 영혼은 염소처럼 돼버린 거예요. За гэтэл эцэг хүрэл зөрүүлсэн нэг нь тэр ямаа шиг болсон гэсэн үг. 지금 이 자리에도 За одоо энэ газар ч гэсэн 영적으로 보면 이제 양이 있고 염소가 있어요. сүнслэгнүүдээр харвал хонь байна мөн ямаа байна. 다나 허니 뭐 야마이 뭐. 예? Та нар хонь уу ямаа юу? 예? 지옥 가는 거 자기 책임이에요. Там руу явж байгаа нь өөрийнх нь хариуцлага байна. 어리석은 거예요. Мунхаг байна. 예? 후회하겠죠. Харамсан тийм ээ. 예? 그 회개하지 않는 죄인은 지옥에 갔어요. За тэр гимшээгүй нэгэн бол там руу явсан. 지금 2000년 동안 지옥에 있습니다. Одоо 2000 жилийн турш тамд байна. 그 사람 지옥에서 지금 후회하고 있어요. Тэр хүн одоо тамд харамсаж байгаа. 얼마나 정말 후회가 되겠어요. Тэгвэл ямар их харамсаж явах вэ? 기회가 있었어요. Боломж байсан. 그날 Тэр өдөр 그 골고다 언덕에서 тэр Голготын толгойд дээр 예수님과 함께 십자가에 못 박힌 상태에서 Есүстэй хамт загалмаа дээр цовдлогдож явах үед 마지막 기회가 있었다. сүүлийн боломж байсан. 그런데 자기의 어리석음으로 Гэтэл өөрийнхөө мунхаг байдлаар 그 마지막 기회를 결국 잃어버린 것이죠. тэр сүүлийн боломжоо алдчихсан гэсэн үг. 다행히 또 회개해서 구원받은 한편 강도는 За сууж тэмээ гимшээд аврагдсан нэглийн дээрэмчин 지금 천국에 갔습니다. Диваш руу очсон. 예. 얼마나 다행입니까? Тэгвэл ямар их аз болж байна вэ? 이게 여러분 보세요. Хүмүүс хараарай. 구원은 있잖아요. Аврал бол 선물이에요. бэлэг байна. 예. 에베소서 2장입니다. Эфес 2 дугаар бүлэг байна. 에베소 2장 8절 9절. Эфес 2-ын 8-9 байна. 예. 같이 읽겠습니다. Хамтдаа уншицгаая. Нэгүслийн учраар итгэлээрээ аврагдсан нь та нараас бус харин Бурхны бэлэг бөгөөд үйлсээр чинь биш тул хинч үл сайрхах болно. 자, 여기 За 말씀하시잖아요. энэ ч айлцсан байна. 너희가 그 은혜를 믿음으로 Тэр нэгүслийг итгэлээрээ 구원을 받았나니 аврагдсан нь 하나님의 선물이다 그런 거예요. Бурхны бэлэг юм аа. 행위에서 난 것이 아니다. Үйлсээр биш юм аа. 뭘 열심히 해서 Ямар нэгэн зүйлийг хичээнгүйлэх 교회 다니고 чүмжуулганд яваа. 죄도 버리고 Гимнүглээ хаяад 열심히 하니까 대가로 구원을 준 게 아니에요. хичээнгүйлээ амьдрч байгаа учраас үр дүнд нь хөлсөн болгож энэ авралыг өгнө гэсэн 예. үг биш. 아까 그 두 죄수들 생각해 За 보세요. түрүүний хоёр гимт хэрэгтэн бодоорой. 평생 악하게 살았어요. Насан туршдаа хорон муугаар амьдрсан. 참 비참하게 살았어요. Тэгэхээр хэрцгий амьдрсан байна. 예. 그들이 하나님을 위해서 뭐 한 게 없어요. Тэд бурхны төлөө хийсэн зүйл байхгүй. 예. 은혜로 구원을 받는 거예요. Нэгүслэр аврагдсан баг. 예. 하나님의 선물이다 그 말입니다. Бурхны бэлэг байна гэсэн. 예. 야고보서 1장 За 17절에는 Яков 1:17 дээр 하나님의 선물을 뭐라고 얘기했냐면 Бурхны бэлгийг юу гэж тайлбарласан бэ гэхээр 완전한 선물이다 그랬어요. төгс бэлэг байна гэсэн. 어제 저게 예수님께서 하신 구원은 특수아월이라 그랬죠? За өчигдөр би Есүсийн тэр үйлдэлсэн аврал төгс авралаа гэсэн тийм ээ. 예. 여러분 상 받는 거 좋아하시죠? Та бүхэн шагнал авахд дуртай биз дээ? 예. 학교 다닐 때 상 받아봤어요? За сургуультай явж байхдаа шагнал авч байсан уу? 예. 자 보세요. За хараарай. 학교 교장 선생님이 주는 상이 За тийм 있어요. ээ одоо сургуулийн эрхлэгч өгдөг шагнал байна. 예, 좋죠. Тэр гоё шагнал байна. 여기 저 날레 두르 그 아클락치라고 구역장이 주는 상이 있어요. За тэгвэл налах дүүргийн тийм ээ одоо захирагч өгдөг 예, шагнал 예. байна. 어때요? Тэр ямар үлээ? 더 큰 상이죠. илүү том шагнал үстэй. 자, 몽골 대통령이 주신 상이다. За Монголын ерөнхийлөгч өгж байгаа шагнал байна. 어때요? Тэгвэл ямар байх вэ?
더 큰 상입니다. илүү том шагнал байна. 그죠? Тийм биз дээ? 자, 하나님께서 주시는 상이다. За бурхны өгж байгаа шагнал байна. 가장 큰 상이죠. Тэгвэл хамгийн том шагнал байна тийм ээ? 하나님께서 주신 선물이다. Бурхны өгж байгаа бэлэг байна. 가장 귀한 선물이죠. Хамгийн эрхэм бэлэг байна үстэй. 특수 빌릭입니다. Төгс бэлэг байх нь 뭘 줬어요? юу өгсөн бэ? 특수 아우랄입니다. Төгс аврал байх нь. 완전한 죄 사함입니다. Бүрэн төгс гмийн уучлал байх нь. 천국의 복을 주시는 거죠. Диважингийн ёроолыг өгж байна. 예, 여러분 보세요. За хүмүүс харъя. 선물 주는 거 좋아하세요? 받는 거 좋아하세요? За бэлэг өгөхөд дуртай юу, авахд дуртай юу? 예, 예. 받는 거 좋죠. За авах нь их гоё гэдэг тийм ээ. 예, 귀한 선물 속에 마음이 들어 За 있어요. эрхэм бэлэг дотор тэр сүрстгэл нь шингэсэн байдаг. 여러분 선물을 За 준비합니다. хүмүүс ингээ бэлэг бэлтлээ. 자, 그 선물을 받고 기뻐하는 걸 За 기대합니다. тэгээд бэлэг аваад баярлахыг нь найдаж хүлээдэг. 근데 정성껏 선물을 За 준비했는데 гэтэл бүх зүйлээ ингээл дайчлаад бэлэг бэлдсэн байтал 선물을 거부하는 거예요. бэлэгнээс нь татгалзаж байна. 그러면 얼마나 실망이 Тэгвэл ямар их 되겠어요? урам уурах вэ? 예? 이 구원 선물은요. За наврлын бэлэг 하나님은 가장 비싼 대가를 치르고 준비하신 거예요. бурхан хамгийн үнэтэй хөлсийг төлөөд бэлдсэн байна. 그러죠? Тийм үстэй? 그런데 그것을 만약에 거부한다면 Тэгэл түүнийг нь авахгүй татгалцснаа гэвэл 하나님을 가장 무시하는 거예요. бурханыг хамгийн ихээр үл тоож байгаа юм. 회개하지 않는 한편 강도는 Гимшихгүй байгаа нэгтлийн дээрэмчин 이 구원의 선물을 끝까지 거부한 사람, энэ авралын бэлгийг эцсийн хүртэл татгалцсан байна. 믿지 않은 사람이다 그 Итгээгүй хүн 말입니다. байна гэсэн үг. 회개에서 구원받아 천국 간 죄인은 За гимшэд диваш руу очсон тэр хүн бол 마지막 순간에 хамгийн сүүлийн мөчтөө 이 구원의 선물을 받은 거예요. энэ авралын бэлгийг авсан байна. 여러분, 이 구원 선물은 Хүмүүсийн авралын бэлэг гэж байгаа нь 은고예요. үнэгүй байна. 은고. Үнэгүй байна. 작해 가면 За зах дээр очих юм бол 그냥 뭐 너거나 뭐 짐스가 막 거의 다 썩어가. за одоо ногоо жимсэн бараг л тийм ээ ялзарсан байлаа. 이거 얼마예요? За энэ хэд вэ? 에이, 그냥 가져가, 그냥 가져가. Тэгвэл зүгээр аваад яваа. 예. 예? 왜 쓸모 없으니까. Ягаад гэвэл хэрэггүй учраас тийм ээ. 예? 좋은 거, 정말 비싼 것을 거저줄 리는 없어요. За сайхан хамгийн гоё үнэтэй зүйлийг үнэгүй өгөх боломжгүй. 여러분, 구원은요 За хүмүүсээ энд аврал гэж байгаа нь 무료예요. үнэгүй ах нь. 가치가 없어서가 아닙니다. Үн цэнэгүүдээ биш ээ. 예? 값을 매길 수가 없어요. Үнийн төлөх боломжгүй ах. 너무너무 귀해서 Үнэхээр эрхэм нандин байгаа учраас 이 구원을 값을 주고 살 수가 없어요. энэ авралыг үнээр төлөөд авах боломжгүй. 그래서 За 하나님께서 тийм л учраас бурхан 대신 예수님의 피와 생명으로 값을 치르고 өмнөөс нь Есүсийн ам болон цусаар тэр үнийг нь төлөөд 가장 귀한 구원의 선물을 거저 주시는 거예요. хамгийн 거저. эрхэм авралын бэлгийг үнэгүй өгч байна. 차별이 없어요. Ялгарлал байхгүй байна. 로마서 3장 Ром 3 байна. 22절에 보면 22-оос харах юм бол 여기 보세요. энийг харъя. 예수 그리스도를 믿는 사람에게 Есүс Христэд итгэж байгаа нэгэнд 믿음으로 итгэлээр 차별이 없다. ялгарлал байхгүй. 예? 예수 그리스도의 희생으로 Есүс Христийн золиослоор 값없이 의롭다함을 받는다. үнэгүй зөв төгдөжээ. 차별하지 않았다는 거예요. Ялгарлаагүй гэсэн. 로마서 10장에도 За Ром 10 дээр ч гэсэн 여기 보세요. энийг хараарай. 유대인이나 그리크, 이방인이나 За 유대인 байна уу, харь хүн байна уу? 하나님 차별 안 하셨다 그 말입니다. Бурхан ялгарлаагүй гэсэн үг. 예수님은 Есүс 그 좌우편 강도 тэр хоёр талын дээрэмчин, 밑에 어리석은 백성들 доор нь байгаа мунхаг ард түмэн. 그리고 이 자리에 있는 За 우리들 тийм үү энэ газар сууж байгаа бид бүхэн. 그리고 이 사실을 모르고 있는 온 세상 Тийм 사람들 үү энэ үннийг мэдэхгүй байгаа дэлхийн бүхий л хүмүүс. 모든 사람 모든 죄 다 담당하셔서 다 해결해 주신 거예요. Бүх хүмүүсийн бүхий л гим нүглийг өөрөөд бүгдийг шийдвэрлсэн байна. 맞죠? Зүг биз дээ? 다시 한번 За 말씀드립니다. дахиад хэлж өгье. 왜 한편 강도는 천국에 갔어요? Ягаад нэгтлийн дээрэмчин деваш руу очсон бэ? 왜 한편 강도는 지옥에 갔어요? Ягаад нэгтлийн дээрэмчин там руу явсан бэ? 하나님께서 차별하신 게 아닙니다. Бурхан ялгсан юм биш. 맞죠? Зүг биз дээ? 결국은 자기가 자기를 차별한 것이죠. Өөрөө өөрийгөө ялгарлсан гэсэн үг. 그러죠? Тийм байгаач? 자기가 믿지 않은 거예요. Өөрөө итгээгүй гэсэн үг. 자기가 구원 선물을 거부한 거예요. Өөрөө авралын бэлгээс татгалцсан бахан. 맞죠? Зүг байгаач? 자, 보십시오. За хараарай. 진짜 회개하고 Чихнээсээ гимшээд 정말 하나님 앞에 마음의 준비만 되면 үнэхээр бурхны өмнө зүрх сэтгэл бэлэн байвал 구원은 있잖아요. аврал 지금 오늘도 주실 수 있는 거예요. яг одоо өнөөдөр ч гэсэндээ авагдах 그 한편 боломжтой. 강도한테 예수님 뭐라 그랬어요? За тэр нэгтлийнхэн дээрэмчинд Есүс юу гэсэн бэ? 오노도로 치 나치 때 함터라 그랬어요. За ингэж хэлсэн байна. 맞죠? Зүг биз дээ?
다음에 дараа. 너 하는 거 봐서 За чамайг яаж амьдрахыг чи харж агаад. 그렇게 말씀 안 하셨죠? Тэгж айлдаг байгааз 은우들어요. өнөөдөр байна. 지금 이 시간도 마찬가지입니다, 여러분. Одоо энэ газар ч гэсэндээ яг адилхан хүмүүс. 내가 나를 구원해 주신 거 안 해주신 За 거. намайг аварч өгсөн болов аварч өгөөгүй болов. 예, 은우들어요. 어떠? Өнөөдөр байна. 예, 맞습니다. Зүг байна. 그리고요, За тэгээд мөн 준비만 되면 бэлэн л байх юм бол 당장에 구원해 주시는 бүр 거예요. тэр доор нь аварч өгөх нь. 그리고 За 있잖아요. тэгээд мөн 구원은 무엇으로 약속해 주셨어요? авралыг юугаар амласан бэ? 말씀이에요. Үгээр байна. 그러죠? Тийм биз дээ? 자, 예수님 말씀하셨어요. Есүс айлцсан байна. 오노드로치 나트테 함트 디와친 백벌. 말씀하셨어요. Үгээ айлцсан 그죠? байна. Тийм байгааз. 그러면 그 한편 강도는 Тэгвэл тэр нэгдлийнхэн дээрэмчин 예수님 말씀을 그대로 믿었습니다. Есүсийн үгэнд тэр чигээр нь итгэсэн байна. 맞죠? Зүг биз дээ? 감정 아니에요. Ямар нэгэн мэдрэмж биш. 느낌 아니에요. Тийм мэдрэмж 눈물도 아니에요. биш байна. 그런 거 아닙니다. Тийм зүйл биш байна. 오노드로치 나트테 주님의 말씀입니다. Эзний үг байна. 자, 그럼 우리는 뭘 믿는 За 겁니까? тэгвэл бид нар юунд итгэх вэ? 뭘 믿는 겁니까? Юунд итгэх вэ? 하나님 말씀이잖아요. Бурхны үг байна шүү дээ, тийм ээ? 다 이루었다. Бүгд гүйцэлдлээ. 너희 죄를 영원히 사했느니라. Чиний гимнүглийг мөнхөд цагаатгалаа. 하나님의 말씀을 믿는 거예요. Бурхны үгэнд итгэх нь. 자, 구원을 약속받은 한편 강도 За авралын амлалтыг авсан нэгдлийн дээрэмчин 가장 큰 선물, 가장 큰 복을 받았어요. хамгийн том бэлэг, хамгийн том ёроолыг авсан. 예, 천국에 가게 됐습니다. Вашингтонд очихоор болсон байна. 그러죠? Тийм биз дээ? 그런데요, За гэтэл 육신의 고통은 계속 있어요, 없어요? махбодынхын тэр өвдөлт байгаа юу, байхгүй байгаа юу? 너 오늘 나와 함께 낙원에 있을 거야. За чи өнөөдөр надтай хамт Вашингтонд явах болно. 그랬더니 Тэгээ хэлсэн чинь 고통이 사라집니까? өвдөлт нь алга болчих уу? 아닙니다. Тийм биш ээ. 천국의 복, 완전한 구원을 약속받았지만 육신의 고통은 계속 있는 거예요. За Деважингийн мөнхийн ёроолыг авсан чинь махбодын өвдөлт зовлон байнга л байж байна. 예? 갑자기 고통이 사라지고 Гинт өвдөлт нь алга болоод 막 몸이 깃털처럼 가벼워지고 за биеийн тэмээ ингээл өжиг хөнгөн болоод 예? 그게 아니다 그 тийм 말이에요. биш ээ гэсэн үг. 예? 가장 큰 선물, 가장 큰 복을 받았지만 Хамгийн том бэлэг, хамгийн том ёроолыг авсан ч 이 육신의 고난은 계속 있는 거예요. энэ махбодын зовлон үргэлж 여기 байна. 보십시오. За эндээс хараарай. 여기 구원받으신 분들 많이 계시죠? Энд аврагдсан хүмүүс олон байгаа биз дээ? 특수빌립 받으신 분들 많이 계시죠? Төгс бэлгийг авсан хүмүүс олон байгаа тийм ээ? 정말 잘하신 거예요. Үнэхээр сайн байна. 정말 감사하죠. Үнэхээр талархаж байгаа биз дээ? 그러죠? Тийм биз дээ? 그런데 За гэхдээ 고난은 계속 있잖아요. зовлон байнга л байна. 건강에 어려움도 있어요. Энэ эрүүл мэндэнд өвдөх үеж байна. 그러죠? Тийм байгааз 구원 받았는데 аврагдсан хэрнээ 죄를 사함받아 천국 가게 됐는데 гим нүглээ цагаат туулаад Деваш руу очихоор болсон хэрнээ 이 세상에 사는 동안에는 энэ ертөнцийн амьдарч явах хугацаанд 고난은 계속 있습니다. зовлон бол үргэлж байна. 여러분 구원받은 것과 육신의 복을 잘 구별해야 됩니다. За хүмүүсээ аврагдах болон энэ тийм махбодын өвдөл зовлон гэдгийг сайн ялгах хэрэгтэй. 우리는 이 세상 육신을 가지고 Бид 살아갑니다. энэ ертөнцид махбодтой амьдарч байгаа 고난이 있는 거예요. зовлон байгаа гэсэн. 어려움이 있는 거예요. Хэцүү зүйл байгаа гэсэн. 예. 그 착각하면 안 돼요. Андуурч болохгүй бахна. 자, 그리고 이걸 За 봐보세요. тэгээ мөн энийг харъя. 구원은 있잖아요. Аврал бол 깨닫는 거다는 ухаарал 거예요. байна. 깨닫는 거다. Ухаарах бахна. 예? 여기 골로새서 1장 6절. За Колосе 1:6 어제 байна. 마지막에 찾았던 За 성경이에요. өчигдөр сүүлд олж уншсан ишлэл. 자, 같이 읽겠습니다. Ta уншаа. Сайн мэдээ та нарт хүрчээ. Энэ нь бүх дэлхийд өсөж үр жимс ургуулж байгаа агаад Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дундаж адил байна. 여러분, 예수님이 나를 구원하셨습니다. Хүмүүсээ Есүс намайг аварсан байна. 내 죄를 영원히 사해 주셨습니다. Миний гим нүглийг мөнхөд цагаатгсан байна. 내가 태어나서 죽을 때까지 Би төрөөд өөхөх хүртэл 그 모든 죄를 영원히 사해 주셨습니다. тэр гим нүглийг мөнхөд цагаатгсан. 예수님께서 그 복음을 완성하시고 부활하셨습니다. Есүс тэр авралыг гүйцээгээ дахин амьсан байна. 자, 우리가 이 말씀을 За 배웠습니다. бид энэ үгийг сурж байна. 하나님의 은혜입니다. Бурхны нэгүсэл байна. 듣고 Сонсоод 참으로 하나님의 은혜를 깨달은 날이 있습니다. үнэн дотор ухаарсан тэр өдөр байна. 여러분, Хүмүүсээ 깨닫는다 그랬습니다. ухаарна гэж байна. 예, 얼덕스라기는 안 했습니다. Ойлгосон гэж хэлээгүй. 여러분, 이해한다 비슷해요, За 뜻이. тийм ээ ойлгосон ухаарсан ер нь 근데 깨닫는 건 전혀 다릅니다. төстэй оловч ухаарах гэдэг нь огт өөр байна. 제가 이제 이런 경험을 За 했습니다. би нэг ингэж мэдэрч байсан.
자전거를 배웠어요. За ундаг дугуй сурсан байна. 여러분 자전거 탈 줄 아세요? Хамаахан дугуйн чадах уу? 예. 혹시 못 배우신 분 있으세요? За магадгүй ундаг дугуйн сураагүй юм байна уу? 예. 있을 수 있어요. За байж болно шүү дээ тийм ээ. 제가 자전거를 제 형한테 배웠어요. За би дугуй унахыг ахаасаа сурсан. 아버지가 자전거를 사줬어요. За аав маань дугуй авч өгсөн байна. 형은 막 그 자전거 타고 다녀요. За тэгээд ах маань дугуйгаа унаад яваад байна. 저는 옆에서 어때요? За би тэгээ хажуугаас нь яах вэ? 부럽죠. За тийм ээ. Атаархал харна шүү дээ тийм ээ. 나도 타고 Би 싶지. ч гэсэн унахыг хүсэж байна. 예. 그래서 하루 형한테 부탁했어요. За тэгээ нэг өдөр ахаасаа гуйсан байна. 형 나도 자전거 타고 싶어. За ха би ч гэсэн дугуй унамаар байна. 나 자전거 타는 거 가르쳐 줘. Надад дугуй унахыг заагаад өгөөч. 그래. За тэгдэг. 그래서 학교 운동장으로 같이 За 갔어요. тэгээ surгуулийнхаа тийм ээ нүү талбай руу хамт явсан байна. 자, 형이 이제 자전거 타는 걸 가르쳐 За 줬어요. тэгээд ах маань дугуй унахыг зааж өгсөн. 자, 눈은 앞을 봐. За чи урагшаага хараарай. 그리고 힘을 빼. За тэгээ хүчээ сууллаа. 그리고 계속 이걸 굴려야 За 돼. тэгээ байнга энийг ингээ эргүүлэх хэрэгтэй. 알았어, 너 그러든. За ойлгосноо гэ. 알겠어. Ойлгосон. 자, 해봐. За одоо чи үзтээ. 해보면 어때요? За тэгээ үзэхээр яах вэ? 금방 넘어지고 금방 Шууд 넘어. уны шүү дээ тийм 예, 안 돼. болдгүй. 형이 다시 설명해 За 줍니다. ах нь дахиад тайлбарлаж 야, 저 뭐 앞을 봐. чи урагшаа хараа. 그리고 힘을 Тэгээ 빼. хүчээ сууллаа. 그 계속 굴려. Тэгээ байнга л наадахаа ингээ жигээд бай. 알겠어? Ойлгосон уу? 알겠어. Ойлгосон. 해봐. За одоо үзтээ. 자, 해봅니다. За үзэж чинь. 돼, 안 돼요? Болох уу болохгүй юу? 안 돼. Болдгүй. 어휴, 안 돼. Болохгүй штэ. 여러분 보세요. За хүмүүсээ 얼떡순어 그랬잖아요. ойлгосон уу гэсэн тийм ээ? 얼떡선 머리는 알겠는데 Толгоороо бол мэдэх нь мэдээд байна. 뭐하라고요? 못 깨달았어. Ухаараагүй ахна. 어느 날 За нэгэн өдөр. 형 잡아줘. За хата араас 안 되겠어. болохгүй байна. 자, 뒤에서 잡아줬어 형이. Араас ингээ барьж өгсөн байна ахаа. 자, 걱정하지 말고 내가 잡았어. За чи санаа зовлтгүй би 자, барьсан байна. 형이 가르쳐준 대로 해. За чи ахыхаа зааж өгсөн 알았어. За ойлгосноо. 자, 이제 합니다. За тэгэл явж үлаа. 이게 높아가지고요. За тэгээд их өндөр байсан. 이것도 낮췄어. Тэгээд бас нөгөө нэг суудлын доошлуулсан баг. 그래가지고 이제 막 합니다. За ингээл тиймээ унж үзлээ. 자, 형 잡고 있지? За хата барьж байгаа сте. 야, 잡았어. 잡고 있지? барьж байгаа сте. 잡았어. барьжина. 소리가 작아. За нөгөө нэг дуун тиймээ холдоод явчихлаа. 보니까 За ингээ харсан чинь. 놨어요. 그럼 지금 나 뭐 하고 있는 거예요? Тэгвэл би одоо юу хийгээд байгаа лээ? 혼자 막 타고 있는 거야. Цараа жигээд байгаа шүү дээ, тийм ээ? Дугуйгаа унаад байна. 이야, 나 탄다. За би унж штэ. 아, 근데 방향을 못 돌리겠는 거야, 방향을. Чиглэлээ өөрчилж чаддаг бай. 예, 계속 앞으로만 가고. Байгаль урагшаагаал яваа. 예, 그날 За тэр өдөр 테루드루 오알았어. 깨달았어요. тийм ээ? Ухаарсан байна. 예, 그날 계속 탔습니다. За тэр өдөржингөө унсан. 예, 자 이제 자전거 타는 것은요 За одоо дугуй унах гэдэг 머리로 아는 게 아니에요. толгоогоор мэдэж байгаа юм биш. 내 것이 됐어요. Минийх болчихлоо гэсэн. 깨달았어요. Ухаарчихсан байна. 지금도 자전거 탈 수 있어요. Одоо ч гэсэн дугуй унж чадна. 왜? Яагаад вэ? 완전 내 것이 됐으니까. Бүрэн минийх болсон учраас. 여러분 여기 보세요. 다시 말씀 보세요. дахиад үгийг үгрүү харъя. 여기 복음이 있잖아요. Сайн мэдээ гэж байна тийм ээ? 예수님 십자가 사랑입니다. Есүсийн загалмай дээр хайр байна. 이 말씀을 듣고 За энэ үгийг сонсоод 참으로 깨달은 날. ухаарсан тэр өдөр. 예? 정말 예수님이 내 것이 된 날이야. Есүс үнэхээр минийх болсон өдөр байна. 예수님이 나를 구원해 주신 게 Есүс намайг аварч өгсөн нь 그게 이제 믿어졌어요. тэр итгэгдсэн 미니 내 것이 된 거야. минийх болж байна гэсэн. 예? 머리로 아는 게 아니라니까. Толгоогоор мэдэх юм биш ээ. 사랑은 Хайр гэж байгаа нь 머리로 하는 거예요. 가슴으로 하는 거예요. толгоогоор мэдэрдэг юм уу? Зүрх сэтгэлдээ мэдэрдэг юм уу? 가슴으로 하는 거예요. Зүрх 가슴으로. сэтгэлдээ мэдэрдэг байна. 맞죠? Зүг биз дээ? 예, 달라요. Өөр байна. 깨달은 날이 있는 거야. Ухаарсан өдөр гэж байна. 예? 그래서 예수님 사랑을 깨달은 날. За тийм учраас Есүсийн хайрыг ухаарсан өдөр. 나는 언제 몇 년 몇 월 며칠 날 За 깨달았습니다. би тэдэн сарын тэдэнд ухаарсан. 예수님께 보내신 그 구원의 선물을 받은 날이 있는 거예요. Есүсийн илгээсэн тэр авралын бэлгийг авсан өдөр байна гэсэн үг. 있어요? Байгаа юу? 그게 있는 거예요. За тэр байна гэсэн үг. 어쨌든 김치 합스노 미니지 맨날 물어봤다 그랬죠. За өчтөр 김치 авсан уу гэж ээж байнга асуусан гэсэн тийм ээ? 앞상 받은 날이 있는 거예요. Авсан өдөр байна гэсэн. 이번 집회 참여하신 분이 이런 분이 있었어요. За энэ удаагийн семинарт оролцож байсан хүн донд ийм хүн байсан. 앞스노 그랬더니 За авсан уу гэсэн чинь 받았다고 생각해. авсан гэж бодож байна. 이게 Энийг 이상하잖아요. сонирн байгаа юм зү?
미니호 김치 앞서노 그러면 내가 뭐라 그래요? За миний хүү гимчи авсан уу гэж би юу гэж хариулах вэ? 둘 중에 하나요. Энэ хоёрын л нэг байна. 아와고 앞선 둘 중에 Энэ 하나예요. хоёрын л нэг байна шүү дээ, тийм ээ? 그죠? Тийм биз дээ? 그죠? Тийм биз дээ? 구원도 마찬가지인 거예요. Ч гэсэн ялгаагүй байна. 앞선 오아라선 이거거나 Энэ юм уу? 오아라고 아와고 둘 중에 하나다. Энэ хоёрын л нэг байна. 맞죠? Зүг биз дээ? 예. 자, 여러분 이거 보세요. За хүмүүсээ энийг хараарай. 이런 많은 분들이 이런 질문을 За олон 합니다. хүмүүс ингэж асуудаг байна. 근데 이게 중요해요. За гэтээ нэг чухал байна. 같이 읽어볼까요? Уншия. Есүс ганцаар бүх хүнийг аврах боломжтой юу? 예수님은 한 분이신데 Есүс бол нэг хүн байна. 아담부터 세상 끝까지 모든 사람을 Тэгвэл Адамаас эхлүүлээд ертөнцийн төгсгөл хүртэл бүхий л хүмүүсийг 예수님 한 분이 구원하신다? Есүс гэж байгаа нэг хүн аварна. 그게 이제 사람 생각으로 이해가 안 За 되는 энэ бол хүний 거예요. бодлоор ойлгогдохгүй байна. 우리는 시대가 За 다른데 бидний цаг үе өөр байна. 예수님은 2000년 전에 이 세상에 Есүс 오셨는데 бол 2000 жилийн өмнө энэ дэлхий дээр ирсэн. 우리를 어떻게 구원하실 수 있냐? Тэгвэл бидний яаж аварч чадах юм бэ? 자, 이걸 한번 보세요. За энийг харцгаая. 여기 두 사람이 악수하고 За 있어요. энэ чинь хоёр хүн гар барьж байна тийм ээ. 한 사람은 За нэг хүн нь 몽골을 대표하시는 분이잖아요. Монголыг төлөөлдөг хүн байна. 후렐스코. 여러분 대통령이시잖아요. Та бүхний ерөнхийлөгч байна тийм ээ. 한 사람은 За нэг хүн нь 이제 지금은 물러나신 분인데 за одоо бол ажиллаа хийдэг хүн 예, байгаа. 얼마 전까지 이제 한국의 대통령이셨던 За тийм 분이에요. ээ хэсэг хугацааны өмнө солонгосын ерөнхийлөгч байсан. 두 분이 만났어요. За энэ хоёр уулзсан байна. 그리고 두 분이 코로나 시대에도 이렇게 인터넷으로 이렇게 회의를 했어요. За тэгээд энэ хоёр хүн тийм ээ коронавигийн үед ч ихсэндээ одоо онлайнаар дамжуулаад хурал хийсэн байна. 자, 보세요. За хараарай. 한 사람 한 사람인데 Нэг хүн байна. 한 사람은 몽골의 340만을 대표하고 За 있고 нэг хүн тийм ээ Монголын 3 сая 400 хүнийг төлөөлж байна. 한 사람은 Нэг хүн нь 5,500만을 대표하고 있는 거예요. за тийм ээ 50 сая хүнийг төлөөлж байна. 예, 맞죠? Зүг биз дээ? 자, 예를 들어서 За чи дадий. 두 사람이 회의를 해서 За энэ хоёр хүн хурлаа хийлээ. 우리 몽골하고 한국 더 친하게 가깝게 За 지냅시다. Монгол Солонгос хоёр тийм ээ илүү ойр ойрхон тийм ээ сайн дотно байцгаая. 가장 좀 걸림이 되는 비자 문제를 우리 없애버립시다. За тэгээ жоохон асуудалтай байгаа энэ визний асуудлыг шийдэе. 비자 없이 Виз байхгүй. 자유롭게 다닐 수 있게 합시다. За сайхан чөлөөтэй тийм ээ явдаг болгоцгоё. 그래서 악수하고 За тэгээ гар бариад 사인했어요. гарын үсгээ зурсан байна. 그리고 양 국회에서 땅 통과시켰어요. За тэгээд тийм ээ улсын хурлаас ингээд шийдвэр нь гараад батлагдсан байна. 그러면 이제 비자 필요 있어요, 없어요? Тэгвэл одоо виз хэрэгтэй юу хэрэггүй юу? 필요 없어요. Хэрэггүй байна. 몰랐어? Мэдээгүй юм уу? 아, 이제 비자 필요 없어. Одоо виз хэрэггүй шүү дээ. 예. 언제 그랬어? Хизээд игсэн гэсэн чинь. 우리 대통령과 한국 대통령하고 딱 Тийм 해버렸어. манай ерөнхийлөг солонгосын ерөнхийлөгчтэй тэгээ хийцэн байлээ. 예. 한 사람 한 사람인데 Нэг хүн байж шүү дээ тийм ээ. 보통 사람이 아니죠? Зүгээр энгийн хүмүүс биш үстэй. 몽골, Монгол, 한국을 Солонгосыг 대표하는 사람들인 төлөөлж 거예요. байгаа хүмүүс. 맞죠? Зөв биз дээ? 그런 고난이 주어져 있어요. За 그런 자격이 주어져 за 있어요. тийм эрхэн өгөгдсөн байгаа тийм ээ. 자, 여기 보세요. За нэг харъя. 한 사람의 문제였어요. За нэг хүн асуудал болж ирсэн байна. 왜 우리가 죄의 마음을 가지게 За 됐냐? яагаад бид энэ гим нүгэл сэтгэлийг 왜 우리가 지옥 갈 운명에 놓여졌냐? яагаад бид нь там руу явах хувь тавилан өгөгдсөн бэ? 로마서 5장 12절 Ром 5:12 байна. 같이 읽었습니다. Уншаа. Нэг хүнээр ертөнцид нүглээр өглөн орж ирсэн байхад бүгд нүгэл үйлснээр өглөн бүх хүнд иржээ. 이 니쿤이 누구요? Энэ нэг хүн хэн бэ? 아담. Адам байна. 아담 때문에 Адамаас болоод 모든 사람, бүхий л хүмүүс 우리죠? бид нар байна тийм ээ. 모든 사람이 지금 죄 씨가 들어 За 있으니까 бүхий л хүмүүс дотор гими үр байгаа учраас 이번 집회 때 보셨죠? энэ удаагийн семинараар харсан биз дээ? 막 동생 때리는 거 봤죠? Дүүгээ цогч байгааг харсан биз дээ? 봤죠? Харсан биз дээ? 죄 마음이 들어 Гим 있잖아요. сэтгэл дотор нь байна. 예, 우리도 За 마찬가지인 бид 거예요. нар ч гэсэндээ ялгаагүй байна. 그러니까 한 사람 때문에 Тэр нэг хүнээс болоод 모든 사람이 지금 지옥 갈 운명에 놓여진 것이죠. бүхий л хүмүүс там руу явах хувь тавилан өгөгдсөн гэсэн. 예, 한 사람 Нэг 때문에 хүнээс болоод. 예? 어쩌면 여러분 보세요. За магадгүй нэг талаараа та бүхэн хараарай. 우리는 선택의 여지가 없는 За 거예요. бид нь сонголтын эрх байгаагүй. 이미 죄 씨가 들어있기 때문에 Аль хэдийн гими үр орчихсон байгаа учраас. 죄가 또 나오고 또 죄를 짓고 그렇게 살아가고 За 있었던 гим нүгэл 것이죠. дахин гарч ирээл үйлдэл тэгэд амьдарч байсан байна. 하나님은 공의로우신 분이십니다. Бурхан ба шударга нэгэн. 하나님은 공평하신 분이에요. Бурхан шударга байх нь. 그래서 이렇게 За 하셨어요. тийм учраас ингэсэн байна.
로마서 5장 19절 Ром 5:19. 같이 읽겠습니다. Учир нь ганц хүний дуулуургүйгээс болж олон нь нүгэлтэн болсны адил ганцын дуулуураас болж олон нь зөвхт болгуулна. 여기 보세요. За эндээс харъя. 불순종한 한 사람 있잖아요. Дуулуургүй байсан нэг хүн бий тийм ээ. 지금 아담을 말하는 Адамыг 거예요. хэлж өгч байна. 자, 여기 순종하신 한 분. За дуулууртай байсан ганц хүн. 예수님이십니다. Есүс байна. 예. 고린도전서 15장 22절에 За 1-р Коринт 15:22 дээр 이 말씀으로 딱 정리가 за 됩니다. энэ үгээр яг цэгцлэгдэж байна. 같이 읽겠습니다. Уншаа. Адам дотор бүгд өвгдөгчлэн Христ дотор бүгд амьд болгогдоно. 아담 안에서 Адамын дотор 모든 사람이 бүхий л хүмүүс 이제 지옥 가게 생겼다 그 там руу 말이에요. явахаар болсон гэсэн. 예? 그런데 За гэхдээ 예수 안에서 Есүсийн дотор 모든 사람이 생명을 얻는다. бүхий л хүмүүс амьыг олж авна гэн. 천국에 갈 수 있게 됐다 그 말입니다. Дивааш нараа очиж чадхаар болсон гэсэн үг. 자, 여기 아담. За энэ чи Адам байна. 뭐라 그래요? Юу гэж байна энэ хүн? 오칠달에 후무세 그러고 있는 거예요, Уучлаарай 지금. хүмүүсээ гэж байна. 아이고, 미니 보러 나 때문에 그러고 있는 거예요, Тэгээ миний 지금. буруу надаас оллоо 예. гэж байна. 자, 우리는 За бид нар 아담 안에서 Адамын дотор 한 번 태어났어요. нэг удаа төрсөн. 예. 예? 이렇게. За ингэж бахна. 근데 죄인으로 태어났어요. Гэтэл гэмтнэр төрсөн бахна. 그죠? Тийм биз дээ? 예, 죄인으로 태어난 거예요. Гэмтнэр төрсөн байна. 자, 여기 보세요. За эндээс харъя. 하나님이 예수님을 보내셔서 Бурхан Есүсийг явуулаад 세상 모든 사람 энэ ертөнцийн бүхий л хүмүүсийг 구원하셨어요. аварсан бахна. 맞습니까? Зөв үү? 이해돼요? Ойлгож байна уу? 아무 생각 없는 것 같아 또. Ямар ч бодлогоо суугаад ах шиг бах юм. 예? 잘 이해하셔야 돼요. Сайн ойлгох хэрэгтэй. 여러분 생일 있죠? За та бүхэнд төрсөн өдөр байгаа зү? 생일 있죠? Төрсөн өдөр байгаа тийм ээ? 빌게한 생일이 언제예요? Билгийнхын төрсөн өдөр хизээ лээ? 6 сарын 14. 아론 두루? 78. 날든 니곤이죠? 무슨 78 биш гэсэн. 나다 짰죠? Цацсан юм байна. 날든 니곤이 졸업한 사람이 아론 두루. 71 6 сарын 14 байна. 자, 이날 오면은 생일 파티 해요? За энэ өдөр ирэх юм бол төрсөн өдрийн тэмдэглэдэг үү? 네? 울지자매님 생일 파티 해줘요? Ölжээрч төрсөн өдрийн тэмдэглэж өгдөг үү? 케이크 안 사주면 실망할 거 아니야. Торт авч өгөхгүй бол одоо гомдно шүү дээ тийм ээ? 나이 있고 뭐 그 한다고 해서 그 뭐 괜찮아가 아니요. 예, За тийм ээ нас ахлаа гэж зүгээр шүү дээ гэж болохгүй тийм ээ? 예. 자, 이게 케이크 사주고 За торт авч өглөө. 이제 노래 불러줘요. За тэгээ дуу дуулж өгдөг. 뭐 Happy Birthday to you, Happy Birthday 막 За 그러잖아요. ингээл дуулдаг тийм ээ? 예. 근데요, За гэхдээ Happy Birthday가 아니요. за happy birthday биш байна. 예? 이 지금 지옥 갈 죄인 태어났어. Там руу явах гэмт төрчихсөн байж тээ. 예? 그래서 아이고 야나 야나 야나, 아이고 야나 야나 야나. 예? 안 태어났으면, Төрөөгүй байсан бол 태어나지 않았으면 төрөөгүй байсан бол 지옥 갈 걱정이 없죠. там руу явах санаа зовнил байхгүй юм 근데 태어났어요. төрчихсөн байна. 죄인으로 태어났어요. Гэмтнэр төрсөн байна. 죄인으로. Гэмтэн болоод төрсөн. 예. 아이고 야나, 아이고 야나 이렇게 되는 거예요. Тэр чи яана гэх хэрэгтэй аахгүй юу? 빌게하, 아우르스노, 히돈 희재. 2009년 10 сарын 28. 28. 10월 28일. 좀 왜 왔다 갔다 해? 10 сарын 28 биз дээ тий? 24. 아론사리, 허른두루. 자, 이 이제 예수님의 구원의 복음을 깨달은 날, 선물 받은 날이. За Есүсийн дэмий авралын сайн мэдээг ухаарсан бэлэг авсан өдөр байна. 생일이 두 개네. Хоёр төрсөн өдөртэй байна тийм ээ? 여기 육신의 생일이 있고 За энэ чинь махбодын төрсөн өдөр байна. 영혼의 생일이 있네. За мөн сүнсний төрсөн өдөр байна. 자, 어떤 생일이 더 중요해요? За аль төрсөн өдөр нь илүү чухал байна? 그렇습니다. 그거야. 자, 이날 За энэ өдөр 진짜 이제 축하하는 날인 거야. чихнээсээ баяр хүргэж өгөх өдөр. 이야, 맞아요? Зөв үү? 생일 파티 한 번 합니까? 두 번 합니까? За тэгвэл төрсөн өдрөө хоёр тэмдэглэж байгаа юу? Нэг тэмдэглэж байгаа юу? 아이고, 저 집 안 하나 보다. За ер нь бол энэ айл тийм ээ төрсөн өдөр тэмдэглэдэг юм шиг байна. 자, 생일이 두 개야 돼요. За хоёр төрсөн өдөртэй байх хэрэгтэй. 생일이 하나인 사람은 Нэг төрсөн өдөртэйгаа хүн 큰일 나요. баларнаа.
육신의 생일만 있는 사람은 Зөвхөн махбодийнх нь төрсөн өдөр байгаа хүн 지옥에 가요. там руу явах нь байна. 그런데 예수님의 은혜를 깨닫고 За гэхдээ Есүсийн нэгүслийг ухаарад 영혼이 구원받은 사람, сүнс нь аврагдсан хүн 그것을 다시 태어났다 이렇게 성경은 비유를 해요. түүнийг Библиэлд дахин төрсөн гэж зөвлөж байгаа. 그러면 천국에 가게 되는 거예요. Тэгэх юм бол явааж нар явуулнаа. 물어보겠습니다. Асууя. 생일이 여러분은 둘이 개입니까? 하나입니까? Та бүхэн хоёр төрсөн өдөртэй юу, нэг төрсөн өдөртэй юу? 예. 이거 뭐야? 생일이 Юу 어떻게 болоод 두 байгаа 개야? вэ? Яаж төрсөн өдөр хоёр байдгийг? 이거 못 깨달은 분이 있는 것 같아. Хараагүй хүмүүс байгаа юм шиг байна. 이게 예? 반드시 생일이 두 개야 됩니다. Гарцаагүй хоёр төрсөн өдөртэй байх хэрэгтэй. 억지로 만들면 안 되고 Албаар тиймээ төрсөн өдөр зохиож болохгүй шүү дээ. 오하슨 테르 오드로 Ухаарсан тэр өдөр байх нь 예수님이 보내신 구원 선물 받은 날 Есүсийн явуулсан авралын сайн мэдээг авсан өдөр. 그게 확실해야 됩니다. Тэр нь баттай байх хэрэгтэй. 다시 한번 За 봅니다. дахиад харцгаая. 아담은 Адам 온 우리에게 죄 문제를 준 문제. бидэнд бүгдэнд нь гимнүглийн асуудлыг өгсөн асуудал байх нь. 예수님은 За Есүс бол 그 아담이 저질러 놓은 세상 모든 사람들의 죄 문제를 완벽하게 해결해 주신 분. тэр Адамын тараасан гимнүглийн асуудлыг бүрэн төгс шийдвэрлсэн нэгэн. 예. 하나님은 이렇게 공평하게 За 하셨어요. бурхан ингэж шударгаар үйлдсэн байна. 한 사람도 빼놓지 않았다. Нэг ч хүнийг орхигдуулаагүй. 맞습니까? Зөв үү? 이런 왕따라는 거 알아? 왕따? 이게 막, 야, 쟤하고 놀지 마. 막 그런 거 있잖아. 왜? 친구들끼리 있잖아. 쟤하고 놀지 마. За одоо нөгөө ялгарлах одоо юу гэх юм да. Одоо найзууд хоорондоо тийм ээ, жоохон хүмүүс хоорондоо чи тэрнтэй бити тоглол энэ төргээ ярьдаг шүү дээ тийм ээ. 그거 요즘에 좀 심각해요. За тэр өрн сүүлийн үед их одоо ноцтой болж байгаа. 그 나쁜 거예요, За 그거. тэр бол их муу зүйл шүү дээ тийм ээ. 친구들이 서로 잘 지내야지. За тийм ээ найзууд чи хоорондоо дотн сайн найзлах хэрэгтэй. 야, 쟤하고 말도 하지 마. За гэтэл тийм ээ тэрнтэй юу ч бити яриарай. 쟤 없는 사람 취급시켜. За энийг зүгээр байхгүйгээ бодчих. 그거 아주 고약한 Тэр 거예요. бол үнэхээр муухай юм ээ, зөвүүн зүйл байна. 어른들도 그런 게 있어요. Томчууд ч гэсэндээ тийм зүйл байдаг. 그거 나쁜 За 거예요. тэр бол их муу зүйл байна. 여러분, Хүмүүсээ 이 있잖아요. 이 구원을 안 받는 энэ 사람들은요. авралыг авахгүй аваагүй байгаа хүмүүс 자기가 자기를 왕따시키는 거예요. өөрөө өөрийгөө тусгаарлаж байна гэсэн үг, ялгарлаж байна. 예수님은 Есүс бол 세상 죄를 짊어지셨다. энэ ертөнцийн гимнүглийг 세상 모든 사람을 구원하셨어요. ертөнцийн бүхий л хүмүүсийг аварсан. 맞잖아요? Зүг биз дээ? 세상 모든 사람을 사랑하셨어요. ертөнцийн бүхий л хүмүүсийг хайрласан. 근데 이러는 거예요. За гэтэл ингэж байна. 나는 구원 안 해주셨을 거야. За намайг бол аварч өгөөг баха. 나는 사랑 안 하셨을 거야. Намайг бол хайрлаг баха. 자기 혼자 자기를 왕따시키는 Тэр 거예요. өөрөө өөрийгөө тусгаарлаад байна гэсэн үг. 어리석죠? Мухуу байгаа зү? 왜 자기를 빼냐고. Яагаад өөрийгөө хасаад байгаа юм бэ? 예? 그런 사람 없어야 됩니다. Тийм хүн байхгүй байх хэрэгтэй. 자, 여기 고린도전서 5장 За 14절에 2 дугаар Коринт 5:14 дээр 같이 읽겠습니다. уншицгаая. Христийн хайр биднийг албаддаг. Учир нь нэг нь бүгдийн төлөө өгсөн тул бүгд өгсөн гэж бид ятгагдсан. 여기 그리스도의 사랑이다 그 말이에요. За энэ чинь Христийн хайр гэж байна. 제가 아까 진짜 돌아서는 사람들은 За бид нөгөө жихнээсээ эргээ зогсож байгаа хүн 그리스도의 사랑, Христийн хайр. 주님의 사랑으로 돌아설 수 있는 거예요. Эзний хайраар эргэж чаднаа. 그리고 주님을 따라가는 거예요. 이제. Тэгм үү эзний дагаад явах нь байна. 그게 삶의 변화예요. За тэр бол амьдралын өөрчлөлт байна. 예, 그리스도의 사랑이 우리를 끈다 그랬잖아요. 끈다. Христийн хайр биднийг албаддаг гэж байна тийм ээ? 그렇죠? Тийм байгаа үстэй. 예, 우리를 붙잡는다 그 말이에요. Биднийг зууран барьдгаа гэсэн. 예, 한 사람이 За нэг хүн 모든 사람을 위해 죽었다. бүгдийн төлөө өгсөн. 그래서 하나님 모든 사람이 죽은 걸로 보신다. Тийм учраас бурхан бүхэл хүмүүсийг өгсөн гэж тооцож байна. 여기 저기 짧은 За 영상인데요. богинохон бичлэг байгаа. 체의에서 만든 짧은 영상인데 달이라고 하는 영화. За чехэд хийгдсэн богинохон бичлэг байгаа гүүр гэдэг нэртэй. 이거요. За энэ 철도 공무원 아버지가 있어요. за төмөр замд ажилладаг аав байсан байна. 이게 철 다리 관리하는 За 거야 тэр төмөр 이렇게. замын замыг нь хариуцдаг байна. 배 오면 들어주고 За завь ирэх юм бол ингээд дээш нь өргөдөг. 지나가면 다리 내려주고. За завь өнгөрөөд явах юм бол буцаага 근데 буулгах. 어느 날 사랑하는 아들을 데리고 출근을 한 За 거예요. гэтэл нэг өдөр хайртай хүүхдэд дагуулад ажилдаа ирсэн байна. 배가 오니까 다리를 За 들어줬어요. тэгээд завь ирж байсан учраас тэр замыг өргөсөн байх нь. 기차 올라오면 아직 멀었어. За тэгээд галт тэрэг ирэх цаг болоогүй байсан байна. 그래서 아버지 기계실에 가서 정비하고 있어. За тийм учраас аав нь өрөөндөө ороод тийм ээ юмаа хийж байсан байна. 아들은 강가에서 낚시하고 За 있어. гэтэл хүүн тийм ээ одоо голын иргэдээ загсварж байсан. 그런데 Гэтэл
기차가 신호를 지키지 За 않았어요. нөгөө галт тэрэг цагаа барилгүйгээр 좀 멈춰서 그 역에서 기다렸다 와야 за 되는데 уг нь бол зогсож хүлээж яваад ирэх ёстой байсан. 그냥 신호를 어기고 그냥 달려오는 거예요. За гэтэл тиймээ төрүүлээд хүрээд ирсэн байна гэсэн. 지금 철 다리는 들어져 있거든. За одоо бол тэр төмөр замын зам нь өргөгдсөн байгаа. 네. 아버지는 그걸 몰라. За тэгээ аав нь түүнийг мэдгүй байна. 아들이 그걸 Хүн 봤어요. түүнийг харсан байна. 아와 하고 소리 질러. За ааваа гэд орилсан байна. 들리지 않아. За гэтэл сонсогдсонгүй. 그래서 이 아들이요. За тийм учраас хүн 이렇게 수동으로 이렇게 그 다리를 내리려고 하다가 빠져버린 거예요. за тиймээ гар аргаар нөгөөдг нь буулгах гэж байгаа тэр нөхөр нь унчихдаг байна. 아들이 떨어질 때 За хүн яг унах үед 아버지가 그걸 본 аав 거예요. нь түүнийг нь харчихсан байна. 기차는 달려옵니다. За галт тэрэг бол маш хурдан ирж байна. 이 철다리를 За 내려버리면 тэр төмөр замын замыг буулгах юм бол 그 아들은 이제 이 톱니바퀴에 끼어서 죽는 거예요. за хүн одоо араанд нь ороод үхэх нь байна. 예? 이 아버지는 있잖아요. За энэ аав нь 울부짖습니다. бүр бөөн болж уйлнаа. 아들을 살려야 되냐? Хүүгээ аврах уу? 그러면 기차 있는 사람들은 다 죽는 거예요. За тэгэх юм бол галт тэргийн дагуу бүхий л хүмүүс өөхөх нь байна. 근데 고통스러운 선택을 합니다. Тэгэхээр үнэхээр зовлонтой нэг сонголтыг гаргадаг 여러분, хүмүүсээ 이 영상은요. энэ бичлэг 하나님께서 이 세상에 있는 모든 사람들을 구원하시기 위해서 있잖아요. Бурхан энэ ертөнцийн дээр байгаа бүхий л хүмүүсийг аврахын тулд 예수 그리스도를 십자가에 버리셨어요. Есүс Христийг загалмай дээр хаялсан байна. 네. 이 기차 안에 있는 사람들은 За энэ галт тэргийн цууж яваа хүмүүс 사실 우리의 모습인 거예요. яг үндэ бидний дүр төрх байна. 이 세상에 있는 모든 Энэ 사람들이 ертөнцид байгаа бүхий л хүмүүс 죄 가운데 살면서 지옥행 열차를 타고 지옥으로 달려가고 있었던 거나 마찬가지인 거예요. гим нүгэл дундаа амьдрал там руу явж байгаа галт тэргийн цуугаад явж байсантай ялгаагүй байна. 우리가 구원받는다는 거. Тэгэхээр бид нэр аврагдана гэж. 우리가 이 죄를 다 사함받아 천국 갈 수 있다라는 거. Бид нэр гим нүглээ уучлуулад деваш руу явж чадна гэж байгаа нь 하나님 편에서는 얼마나 그게 어려운 결정이었을까. Бурханы байр сууриас ямар хэцүү сонголт байсан болоо. 이거 한번 보세요. За энийг харцгаая. 한번 이해해 보라는 거예요. За үнийг ойлгоорой гэж байгаа юм. За hodinu pojede vlak. Za 30 sekund zajebčil a půjdeme nahoru a utížu. Už je nemoc toho, prostě Jasný? Сэтгэл байгаа тэр газар миний сэтгэл зүр бэхийг хүсэж байна. Алтайны ханилэм сурсган тогтох газар бүр өөрийн үлэмсаа тогтохыг хүсэж байна. Бурханаа тэнийхээ харж байгаа тэр Есүс руу миний хоёр мөн шивтэн архийг хүснэ. Атэний ханилэм сурсган харагын газар бүхэн миний хоёр хөл архийг хүсэж байна. Миний бүх хэлбэр ятны сэтгэлийг мэдэн миний эмгэл зүгэн таныг байгасаа.
Они нам устроили на зиму. Өсгөөс намайг хөргөж өгөө. 여러분, Мөсөө. 지금 저 여자가 저 밖에서 창밖에서 울부짖고 있는 사람을 보고서 저 사람이 왜 저렇게 울고 있는지 알아요, 몰라요? За одоо энэ эмэгтэй цонхны цаана уйлж байгаа энэ залууг хараад яагаад уйлж байгаа вэ гэдгийг мэдэх үгүй юу? 전혀 모르는 거예요. Огт мэдэхгүй байна. 저 기차 안에 있는 사람들 Энэ гал тэрэгэн цуусан байгаа хүмүүс 아무것도 모르는 거예요. юу ч мэдэхгүй байна. 얼마나 고통스럽겠어요. Тэгвэл ямар зовлонтой байх вэ? 저 이 영상 보면서 За би энэ бичлэгийг үзэнгээ. 내가 저 상황이면 어떻게 했을까? Би ийм нөхцөл байдлаасан бол яах байсан бол? 정말 생각하고 싶지 않은데. Тэгэхээр бодохыг хүсэхгүй байна. 그러니까 하나님의 마음이 어땠을까? Тэгэхээр бурхны сэтгэл ямар байсан болоо? 그걸 한번 이해해 보려고 이렇게 묵상을 해볼 때가 있어요. За түүнийг нэг ойлгох гээд тийм ээ тунгаан боддог үе би. 네. 아들을 포기했습니다. Хүүгээ оргисон байна. 기차 안에 있는 모든 사람을 살렸습니다. Гал тэрэгэн дуугаа бүхий л хүмүүсийг аварсан байна. 하나님이 그렇게 하신 겁니다. Бурхан тэгсэн байна гэсэн үг. 예수님을 십자가에 버리셨습니다. Есүсийг загалмаа дээр хайсан. 그리고 우리를 살리셨습니다. Тэгээд биднийг аварсан байна. 우리는 그걸 몰랐습니다. Бид түүнийг мэдээгүй байсан. 이제 이 하나님의 말씀을 통해서 그걸 알았습니다. Одоо энэ бурхны үгээр дамжуулаад түүнийг мэдсэн байна. 예, 이게 어떤 사랑입니까? Түүний ямар хайр вэ? 이 사랑을 외면하면 안 되는 거예요. Энэ хайрыг татгалзаж болохгүй. 여러분, Хүмүүсээ. 여보세요. За эндээс харъя. 하나님과 사람은요, За бурхан болон хүн 슈크치드와 김튼의 за 관계였었습니다. шүүгч болон гимтний харилцаатай байсан. 우리 사람은 이 죄를 해결하지 못합니다. Хүн бид нар энэ гим нүглээ шийдвэрлэж чадахгүй. 하나님이 그런 우리의 연약함을 아시고 Бурхан тийм бидний суул доройг мэдээд 우리를 불쌍히 биднийг 여기셔서 өрөвдсөн учраас 예수스를 보내신 겁니다. Есүсийг илгээсэн байна. 보내서 За илгээгээд 세상 모든 사람들의 죄를
배속하게 하신 겁니다. ертөнцийн бүхэл хүмүүсийн гим нүглийг золисон байна. 이것이 하나님께서 하신 일입니다. Энэ бол Бурхны үйлдсэн ажил. 저와 여러분을 사랑하신 Би 하나님께서 болон та бүхнийг хайрладаг Бурхан 이렇게 하신 거예요. ийм болгосон байна. 그리고 예수님 За 말씀하셨습니다. тэгээд Есүс 나를 믿어라. надад ит. 내가 길이고 내가 진리고 생명이다. Би зам үнэн ам байна. 나를 통해서 하나님 나라에 가라는 거예요. Надаар дамжиж Бурхны усад очоо гэж байна. 구원의 문을 열어놓으신 거예요. Авралын хаалгыг онгойлгосон. 맞습니까? Зөв үү? 이 소식을 전한 거예요. Энэ мэдийг дамжуулж байна. 이제 이 말씀을 За 듣잖아요. одоо энэ үгийг сонсож байна. 그리고 예수 주님의 사랑을 시작해 나를 사랑하셨구나. За тэгээд эзний хайр намайг хайрлсан хайр байжээ. 이게 이제 믿어지고 깨달아진 За 사람은 энэ итгэдээд ухаарагдсан хүн 하나님과의 관계가 바뀌어요. Бурхантай харилцах харилцаа нь өөрчлөгдөж байна. 하나님은 Бурхан 아버지가 되셔요. аав нь болсон байна. 그리고 죄인이었던 나는 За тэгээд гимтэн байсан би 하나님의 아들이 되는 겁니다. Бурханы хүү болсон байна. 하나님 아버지 영원한 천국에서 우리와 영생을 함께하는 것이 하나님의 계획이에요. Тэр Бурхан аавд яваажинд мөнхөд бидэнтэй хамт амьдрах нь түүний төлөвлөгөө. 예, 아들 삼고 싶은 거예요. Хүүгээ болгохыг хүсэж байна. 아시겠죠? Ойлгож байна уу? 아, 여기 봐봐요. Энд сарын. 좀 정리해 보겠어요. За жоохон зэгцэлцгээе. 여러분, За хүмүүсээ 이거 확실히 깨달아야 돼요. үнийг баттай ухаарах хэрэгтэй. 영원한 속죄 확실히 알아야 돼요. Мөнхийн зөвлөлтийг баттай мэдэх хэрэгтэй. 같이 읽게요. Та уншицгаая. Тэр ямаа болоод туглын цусаар бус харин мөнхийн зөвлөлтийг агуулan өөрийнхөө цусаар ариун газарт нэг мөсөн бүгдийн төлөө орсон. 영원한 속죄. Мөнхийн зөвлөлт. 이 영원한 속죄가 아니면은 천국에 갈 수 없어요. Энэ мөнхийн зөвлөлтөд биш бол Девашнд очих боломжгүй байна. 제가 어제 이 그림 몇 번 За 설명했어요. өчигдөр би энэ зургийг хэдэн удаа тайлбарласан. 자, 하루 지났어요. За нэг өдөр өнгөрсөн байна тийм ээ. 지금 이제 14일입니다. Өнөөдөр 14 байна. 예, 그죠? Тийм үстэй. 죄 많이 졌어요. Маш их гим нүгэл хийсэн. 근데 또 우리는 알잖아요. Гэтэл бид нар бас мэдэж байгаа. 앞으로 살면서 Хооштой амьдрахдаа 또 잘못할 것들이 있다는 거예요. дахиад буруу хийх зүйлүүд байгаа. 맞죠? Зөв биз дээ? 예. 죄 하나만 있어도 천국에 갈 수 없어요. Нэг л гимтэй байх юм бол Девашнд очиж чадахгүй. 예. 만약에 지금까지 살아오면서 이 지은 이 죄만 예수님이 해결해 주셨다면은 За магадгүй өдий хүртэл амьдрсан энэ гим нүглийг л Есүс шийдвэрлсэн бол 아무도 천국에 갈 수 없어요. хинч Девашнд руу очиж чадахгүй. 그러죠? Тийм үстэй? 이것은 다 이룬 게 아니에요. Энэ бол бүгд гүйцэлдлээ биш ээ. 이건 특수 아우랄이 아닌 Энэ 거예요. төгс аврал биш байх нь. 예? 그런데 예수님은 다 이루었다. Гэтэл Есүс бүгд гүйцэлдлээ. 영원히 죄를 사했느니라 그랬잖아요. Мөнхөд гим нүглийг нь цагаатгалаа гэсэн. 우리가 태어나서 За бид 죽을 төрснөөс 때까지 지을 이 모든 죄 있잖아요. өөхөн хүртэл хийх энэ бүхий л гим нүгэл. 이 모든 죄를 사하신 거다 그 Энэ 말입니다. бүх гим нүглийг цагаатгсан 예. гэсэн. 이걸 깨달아야 되는 거예요. Үүнийг ухаарах хэрэгтэй байх нь. 예? 정말 감사합니다. Үнэхээр талархлаа. 정말 고맙습니다. Үнэхээр баярлаа. 예? 여러분 Хүмүүсээ. 영원한 뭘 За 받았습니까? юуг авсан бэ? 성령을 받았습니다. Ариун сүнсийг авсан байна. 이게 예수님이 나를 구원해 주신 게 딱 믿어질 때 있잖아요. За тийм ээ Есүс намайг аварч өгсөн гэдэгт итгэх үед 하나님의 영이 내 마음속에 오신 거예요. Бурхны сүнс 이거 миний дотор ирсэн гэсэн. 이거 조금 За 설명할게요. нэг жоохон тайлбарлана. 자, 보로니오 벌성. 보로니오 벌스노. 예, 천국에 가는 거예요. Деваш нар очих нь тийм ээ. 여러분, 이거 봐봐요. За хүмүүсээ нэг харъя. 이게 구원받은 사람의 마음이에요. За энэ бол аврагдсан хүний сэтгэл байна. 자, 여기 보세요. За нэг хараарай. 이게 구원받은 사람이에요. Энэ аврагдсан хүн байна. 김투찬하는 있어요. Гэмт чанар бол байна. 앞으로 세상 살 때까지 있어요. За хооштой энэ ертөнцийн амьдрал дуусах хүртэл байна. 양심이 있어요. Мөс чанар байна. 이 두 개가 싸우고 За 있었어요. энэ хоёр тиймээ тэмцэлдэж байсан. 근데 양심이 이기지 못해요. Гэтэл мөс чанар ялж чадахгүй байна. 그래서 우리는 또 넘어지고 죄 짓고 За 살아왔어요. тийм л учраас бид нэр дахин унаад гим нүгэлүүлээд амьдэрсэн 자, 이제 보세요. За одоо хараарай. 예수님의 십자가의 사랑. Есүсийн загалмай дээрх. 예수님이 나를 구원해 주셨다. Есүс намайг аварч өгсөн. 그때 그게 믿어질 때 성령께서 우리 마음속에 За 오셨어요. тэр итгэгдэх үед ариун сүнс бидний дотор ирсэн байна. 이제 도와주시는 Одоо 거예요. туслана гэсэн үг. 저 죄 마음을 싸워 이기게 За 하시고 энэ гимт чанартай тийм ээ 세상 тулгалаа. 유혹을 우리가 이기게 ертөнцийн уруу татлахыг бидний ялгана. 도와주시는 За 거예요. түүнд туслах нь бахна. 자, 이 개 두 마리가 За 싸웁니다. хоёр нохоо тийм ээ одоо зодтолдож байна. 예, 어떤 개가 이길까? Аль нохоо нь ялах бол 힘센 개가 이기죠. 힘센 굴지대 개가. 넣어야 그죠? 하시대, 때문에? 예, 힘센 개가 굴지대 이기는 넣어야 거예요. 이거 봐봐요. За нэг харъя. 구원받은 사람이 Аврагдсан хүн
자, 보세요. 세상을 네. 가까이 합니다. За ертөнцтэй ойрхон байна. 예. 세상 육신적인 그 유혹들을 가까이 합니다. ертөнцийн махбодын 그러면 татлагтай ойрхон байна. 김투차나라가 막 세지는 거예요. Тийм бол гинт чанар нь хүчтэй болно. 그러면 성령께서 힘을 못 쓰는 За 거예요. тийм бол ариун сүнс хүчээ хэрэгж 예. чадахгүй байна. 예? 그러니까 뭘 가까이 하느냐예요, Тэр 여러분. юутай ойрхон байх вэ гэдэг. 예. 예? 술을 먹는 사람들을 늘 만나보세요. За арх уудаг хүмүүстэй байнга л уулзаад байлаа. 그러면 자기 뭐 하고 있어요? Тийм бол өөрөө юу хийх вэ? 자기도 먹고 있는 өөрөө 거예요. ч гэсэндээ арх ууж байна 예. гэсэн. 그러니까 구원받은 그리스도인들을 가까이 해야 Тийм 돼요. учраас аврагдсан Христэд итгэгч нартайгаа ойрхон байх хэрэгтэй. 자, 반대로요. За эсрэгээрээ 교회를 가까이 하는 거예요. чуулгантайгаа ойрхон байх. 형제자매들을 가까이 하고 Хан дус нартайгаа ойрхон байх. 하나님 말씀을 가까이 하는 Бурхны 거예요. үгтэй ойрхон байх. 그러면 за тэгэх юм бол 막 성령께서 막 너무 좋아하시는 거예요. ариун сүнс үнэхээр дуртай байна. 막 힘이 막 세집니다. За тэгээ 막. хүчтэй болох нь. 예. 그러면은 За тэгэх юм бол 김트차나라가 어때요? гэмт чанар яах вэ? 없어지는 건 아닙니다. Байхгүй бол болохгүй. 근데 야 힘을 못 쓰는 거야. За гэтээ хүчээ хэрэгжилж чадахгүй 가만히 гэсэн. 있어. За чи зүгээр байгаа. 예, 예, 확 눌러주시는 거예요. Тэр чин түүний дарж байна гэсэн. 그러면 우리의 삶은 어때요? Тэр бидний амьдрал ямар ах вэ? 애롱. 더 깨끗해지는 거예요. илүү цэвэрхэн ариун байна 예, гэсэн. 더 힘있게. илүү хүчтэй. 어? 결국은 무엇을 가까이 За 내나요? тэгэхээр эцэст нь юутай ойрхон байх вэ гэдэг байна. 에베소서 1장 13절. Эфес 1:13 байна. 자, 같이 읽겠습니다. За уншаа. Түүн дор та нарч бас үнний үгийг буюу авралынхаа сайн мэдээг сонссон бөгөөд түүнд итгэсэн мөн амласан ариун сүнсээр тамгалагдсан. 여기 보세요. За энийг харъя. 너희가 Та нар 그 진리의 말씀, тэр үнний үгийг 구원의 복음을 듣고 그랬어요. авралын сайн мэдээг сонссон гэв. 우리가 Бид 들었잖아요. сонссон тийм ээ. 그리고 믿어. За тэгээд итгэсэн байна. 약속의 성령으로 인치심을 받았다. За тэгээд амласан ариун сүнсээр тамгалагдсан. 여러분 이거 봐봐요. За хүмүүс энийг харъя. 말층들이요 За малчтад 이렇게 탁 도장을 за 찍잖아요. ингээд тамгалдаг тийм ээ. 이거 왜 찍어요? Энэ яагаад тамгалж байгаа вэ? 미니흐. 그러죠? Тийм биз дээ. 내 소유다 그 말이에요. Миний эзэмшлээ гэсэн. 예. 하나님께서 Бурхан 이 예수님의 은혜를 깨달을 때 왜 성령을 우리에게 보내주시냐면 энэ Есүсийн нэгүслийг ухаарах үед яагаад ариун сүнсийг биднэр рүү явуулж байгаа вэ гэхээр 너는 내 아들이다는 거예요. чи миний хүү гэсэн үг байна. 너는 내 아들이다. Чи миний хүү байна. 그리고 Тэгээ мөн 내가 너를 도와주겠다는 би чамд 거예요. туслана гэж байна. 로마서 8장 14절에 보면 Ром 8:14 дээр харах юм бол 같이 읽어요. уншия. Учир нь Бурхны сүнсээр удирдуулж байгаа бүхэн нь Бурхны хөвгүүд юм. 예, 우리를 이렇게 인도하시는 거예요. За биднийг удирдах байна. 우리를 도와주시는 거예요. Бидэнд туслах нь байна. 우리는 연약해요. Бид нар бол их сул дорой. 사람은 연약합니다. Хүн бол сул дорой хань. 육체자만 연약한 게 아니라 Зөвхөн махбодын сул дорой биш. 죄 앞에서 약해요. Гимнүглийн өмнө их сул дорой хань. 유혹 앞에서 약해요. Уруу татлахын өмнө ч гэсэндээ их сул дорой хань. 그러죠? Тийм биз дээ. 진짜 내 마음 나도 모르겠어. Үнэхээр өөрийнхөө сэтгэлийг би ч мэдэхгүй байна тийм ээ. 막 결심하고 다짐하고 약속하고 Шийдэл тийм ээ амлаад зорилт тавьдаг. 그런데도 금방 또 막 흔들리는 거예요. Тэгэл маш хурдан бас тийм ээ хөдөлж гангадаг аа. 자, 그걸 아시기 때문에 За түүнийг нь мэдэж байгаа учраас 성령님을 우리한테 보내서 도와주시는 거예요. ариун сүнсийг бид нар рүү илгээгээд туслах нь байна. 여기요. 실제로 이제 미국 분들인데 아버지와 아들을 소개해요. За 이게 боддоор тийм ээ нэг Америк хүмүүс байгаа аав хүү хоёр танилцуулъя. 예. 아들이 뇌성마비 장애인으로 태어나요. За хүн тийм ээ одоо саа өвчний улмаас саажилттай тийм ээ одоо юу лээ? 엄마 뱃속에서 болоод төрдөг. 탯줄에 이렇게 아이가 이렇게 목이 За 감겨가지고 тийм ээ ээжийнх нь гидсэнд хөвлөд байхад нь тийм ээ нөгөө хүүний хоолойг нь болсны улмаас 이게 산소가 제대로 공급이 안 돼서 за тэгээд нөгөө амьсгал нь тийм ээ сайн болж өгөхгүй байсан учраас 내가 죽었어요. энэ тархинд өгөгдсөн байна. 그렇게 태어난 거예요. За тэгээд төрсөн байна. 그러니까 이제 솔직히 움직이지도 못해. Тийм болохоор хөдөлж чадахгүй. 그러니까 이제 복지단체에서 За тийм учраас тийм ээ одоо асран хамгаалах тийм газраас 예, 그냥 그런 시설에 맡겨라. зүгээр одоо тийм газар тийм ээ даатгачгаа. 자식을 포기하라 그 말이에요. Тэр хүүхдээ орхичоо гэсэн байна. 근데 이 부모가 참 훌륭한 За 사람들. гэтэл эцэг ихэн тийм ээ үнэхээр мундаг хүмүүс байна. 하나님이 이 아이를 우리 집에 보내는 것은 이유가 있다. За бурхан энэ хүүхдийг манай гэр бүлд 그래서- явуулсан шалтгаантай. 예, 정말 이 아이를 사랑으로 키우고 정성껏 키웠어요. За тэгээд энэ хүүхдээ хайраараа бүхэл хүчээрээ өсгсөн байна. 예,
이 소식을 들은 이제 대학 연구 За 단체에서 тэгээ бас энэ тиймээ одоо ийм байр байдалтай байгаагийн сонссон нэг их сургууль. 이 아들을 위해서 특별한 기계를 만들어 줬어요. энэ хүүгийнхэн төлөө их онцгой тийм төхөөрөмжийг бүтээж өгсөн байна. 말도 못 하거든요. Бүр ярьж чадахгүй. 이 글도 못 써요. Бүр бичиж чадахгүй. 근데 이제 이게 눈동자 있잖아요. За, 포커스, тэгээ 커서로. Нүдний харц байгаа тийм ээ. 이 커서로 이렇게 움직이면 이 화면에 이제 글자가 써지는 За 거예요. ингээд нүдний харцаараа тийм хөдлөх юм бол тэр дэлгэцэн дээр нь ингээд үг болж бичигддэг байна. 예, 아주 특별한 Тэр 기계. үнэхээр онцгой тийм төхөөрөмж байна. 그 기계를 도움받아서 이 아들이요 아버지한테 처음으로 한 말이 있어요. За тэр төхөөрөмжийг ашиглаад энэ хүн аавдаа хэлсэн хамгийн анхны үг байна. 뭐라고 했겠어요? Юу гэж хэлсэн бол 구마르베나. гүмээр байна гэсэн. 달리고 싶어요. Гүмээр байна гэн. 자기 혼자 몸도 못 가누는데 Өөрөө тийм ээ биеж хөдөлгөж чадахгүй байна. 달리고 싶어요. Гэтэл гүмээр байна гэн. 마음은 달리고 싶은 거예요. Зүрх сэтгэл дотроо гүйхийг хүсэж. 그 영혼은 마음껏 자유롭게 한번 나르고 싶은 거예요. Тэр сүнс бүр тийм ээ өөрийнхөө дур зоргоор үнэхээр хөдөлгөмөр. 그래서 이 아버지가요. За тэгээд энэ аав нь 우리 아들이 за манай хүү 비록 몸은 못 움직이고 있지만 биеийг хөдөлгөж чадахгүй байгаа ч гэсэн 정말 운동을 좋아하는구나. үнэхээр энэ спортод дуртай юм байна. 그래서 아버지가 아들을 데리고 마라톤 경기에 나가요. За тэгээд аав нь хүүгээ дагуулад марафоны тэмцээнд оролцдог. 그리고 수영 대회에 나가요. За тэгээд мөн усан сэлэлтийн тэмцээнд оролцдог. 자, 이거 봐봐요. За энийг харъя. 예. 이제 아버지가 아들을 데리고 За аав нь хүүгээ дагуулад 예, 팀체에 나가요. тэмцээнд оролцдог 예. байна. 보세요. 이제 Энийг хараарай. 예. 아버지 이름이 닉 호익. За аавынх нь нэр Дик Хойд байна. 3년 전에 돌아가셨어요. 3 жилийн өмнөд болсон. 예. 더 이상 이제 이 팀체에 나가지 못해요. Тэгээд дахиад тэмцээнд оролцож чадхааргүй 이제 болсон. 아들도 이제 60이 넘었어요. За хүн жигсэндээ 60 давсан байна. 이게 이제 실제로 있었던 일이에요. Энэ бол бодитоор ингээ байсан баримтат зүйл байна. 내가 소리를 I can only imagine what it will be like when I walk by your side. I can only imagine what my eyes will see when your face is before me. I can only imagine. I can only imagine. Surrounded by your glory, what will my heart feel? Will I dance for you, Jesus? Or in awe of you be still? Will I stand in your presence? Or to my knees will I fall? Will I sing hallelujah? Will I be able to speak it all? I can only imagine. I can only imagine. I can only imagine when that day comes and I find myself standing in the sun. I can only imagine. And all I will do is forever, forever worship you. I can only imagine. I can only imagine. Oh, surrounded by your glory, what will my heart feel? Will I dance for you, Jesus? Or in all of you be still? Will I stand in your presence? Or to my knees will I fall? Will I sing hallelujah? Will I be able to speak it all? I can only imagine. Yeah, I can only imagine.
only imagine when all I will do is forever, forever worship you. I can only imagine. 참 감동이죠, 사실은. За 이게. сэтгэл хөдлөж байгааз 근데 이제 미국 사람들이요 처음에 있잖아요. Америк хүмүүс ихэндээ 이 부모를 진짜 용을 많이 했대요. за энэ эцэг ихийг үнэхээр их хараад өгсөн гэсэн. 예. 그 이제 장애를 가진 애를 이용해 가지고 사람들한테 이제 불쌍히 여김을 받아서 이렇게 후원 받으려고 저러는다. За тийм ээ одоо хөгжлийн 가지고. бэрхшээлтэй энэ хүүгээ ашиглаад тийм ээ хүмүүсээс одоо хандив энэ төр зөвлөх гэж байна. 예, 정말 많이 욕을 하고 비난했대요. үнэхээр их хараад зүгээд одоо авчиж байсан. 근데 그게 아니잖아요. гэтэл тийм биш байсан. 예. 여러분 몸을 가누지 못하는 사람이 얼마나 무거운지 아세요? Хүмүүс энэ биеийг хөдөлгөж чадахгүй байгаа хүн ямар хүнд байгааг мэдхүү. 예? 정말 힘든 거예요, 그게. үнэхээр хэцүү байгаа. 예? 나중에 따서 이제 아 우리가 오해했구나. За дараа нь тийм ээ бид нэр буруу ойлгож байна. 정말 자식을 사랑하는 아버지가 үнэхээр үр хүүхдээ хайрлсан минь аав. 자식을 사랑하기 때문에 저렇게 하는 거구나. хүүхдээ хайрлсан учраас ингэсэн юм байна. 자식은 능력이 없고 Энэ хүүхдэд нь хүч байхгүй. 그래서 함께 저렇게 달리던 거구나. Тийм учраас хамтдаа ингэж гүйсэн юм байна. 나중에 또 이제 그걸 알았어요. За дараа нь түүнийг мэдсэн байна. 그래서 이제 이 아버지에게 막 칭찬을 하고 자랑스러운 아버지다, 위대한 영웅이다 막 그렇게 칭찬을 했다. За тэгэл дараа нь энэ аавыг тийм ээ үнэхээр мундаг бахархмаар өстө баатар гэж зөндөө олон хэлсэн байна. 근데 이 아버지는요, За гэтэл энэ аав 딱 이 말을 했어요. нэг л үгийг хэлсэн байна. 비벌 바타르 비셰, 비벌 아우베나. 나는 아버지입니다, 아버지. Би аав байна. 내 사랑하는 아들. Миний хайртай хүү 근데 능력이 없어. хүч чадалгүй байна. 예. 근데 나는 내 아들을 사랑하기 Гэтэ 때문에 би хүүгээ хайрлаж байгаа учраас 내 아들과 함께 영광을 누리기 위해서 энэ хүүтийгээ хамтдаа алдрыг авахын тулд 나는 아들과 달렸다. би хүүтийгээ хамт гүйсэн. 여러분 보세요. Хүмүүс араарай. 하나님께서 우리를 아들 삼으셨어요. Бурхан бидний хүүгээ болгосон байна. 그런데 Гэхдээ 그 하나님의 아들들이 너무 연약해요. тэр Бурханы хүүгүүд нь их хүчгүй байна. 네. 하나님 아버지는 Бурхан аав 하나님 아들들을 한번 멋지게 기르고 싶으신 тийм 거예요. өөрийнхөө хүүхдүүдийг үнэхээр мундаг сайнаар өсгөхийг хүсэж байна. 진짜 하나님 아들답게 үнэхээр Бурханы хүүгийн хувьар. 이 세상에 잠깐 사는 동안에도 ертөнцийн төрхөн зур амьдарч байгаа 정말 멋지게 үнэхээр нэг мундагаар 그렇게 아들을 키우고 싶은 거예요. тэгж хүүгээ өсгөхийг хүсэж байна гэсэн. 우리가 연약한 걸 알기 때문에 Бидний сул дорой гэдгийг мэдэж байгаа 그래서 учраас 우리에게 성령을 주시고 тийм л учраас бидэнд ариун сүнсийг өгсөн. 세상 끝날까지 함께 동행하시는 거예요. Энэ дэлхийн төгсгөл 이게- хүртэл хамтдаа байна. 우리를 도우시는 거예요. Бидний туслах нь байна. 그래서 함께 기뻐하고 함께 영광을 함께 하시려는 게 하나님 아버지의 뜻인 거예요. За тийм л учраас хамтдаа 이게- баярлаж хамтдаа алдар суг авах нь Бурхан амийн хүсэл 제가 байна. 아까 말씀드렸죠. За бид түрүү хэлсэн. 무엇을 가까이 하느냐? Юутай ойрхон байх вэ? 세상을 가까이 하면 ертөнцтэй ойрхон байвал 우리 속에 있는 육신의 욕망이 강하게 올라오는 거예요. бидний дотор байгаа энэ махбодын шунал төгсөл маш хүчтэй гарч 근데 ирнэ. 하나님을 가까이 하면 Гэтэ Бурхантай ойрхон байвал 우리에게 선물로 주신 성령께서 힘껏 우리를 도우실 수 있는 거예요. бидэнд бэлэг болгож өгсөн энэ ариун сүнс бүхэл хүчээрээ бидэнд туслах нь байна. 여러분 의지가 있어야 돼. Хүмүүсээ тийм ээ найдсан сэтгэл байх хэрэгтэй. 선택은 우리가 하는 거예요. сонголтыг бол бидний 아 그렇다. За тийштэй. 난 너무 연약해. Би бол үнэхээр сул дорой. 내가 하나님을 더 가까이 해야 Би 되겠다. Бурхантай илүү ойрхон. 하나님 저를 좀 도와주십시오. Бурхан минь надад туслаарай. 그럼 힘껏 하나님 도와주시는 Тийм бол 거예요. Бурхан бүхий л хүчээрээ туслах болно. 시간이 많이 갔어요. За цаг хугацаа их өнгөрсөн байна. 아, 예, 좀 마무리해야 되겠어요. За одоо төгсгөх хэрэгтэй юм шиг байна. 여러분 Хүмүүсээ 여기 봐보세요. за энийг хараарай. 하나님께서 이렇게 말씀하셨어요. Бурхан ингэж айлцсан байна. 잘 커다오. За сайн өсөөрэй. 베드로후서 3장 18절. 1 Петр 3:18 байна. 같이 읽겠습니다. Уншаа. Харин бидний эзэн бөгөөд аврагч Есүс Христийн нэгүсэл болон мэдлэг дотор өсөгдөн. Идүүгээ болон мөнхийн өдөр аль алиндын түүнд алдар байх болтугай. 아멘. 예, 구원받은 영혼이 이제 아기로 비유를 한다면 Аврагдсан хүнийг хүүхдээр зөвөрлөвл 다시 태어났다면 дахин төрсөн бол 잘 자라다오. сайн өсөөрэй. 잘 커다오 그 말이야. сайн өсөөрэй гэсэн үг. 예? 신앙은 За итгэлийн амьдрал 구원받는 것이 끝이 아니에요. аврагдана гэж дуусч байгаа юм биш. 구원받아야지 Аврагдаж байж 새로운 삶의 시작이야. шинэ амьдралын эхлэл байна. 예수 안에서 Есүсийн дотор 하나님의
아들이라는 자격을 얻어서 Бурхны хүү гэсэн эрхийг олж аваад 정말 새로운 삶으로의 시작이다. үнэхээр шинэ амьдралын эхлэл байна. 반드시 이 구원의 출발점을 통과해야 돼요. За гарцаагүй энэ авралын гарааг давах хэрэгтэй гэсэн үг. 이 구원의 출발점을 통과하지 않으면 Энэ авралын гараагаар дамжихгүй бол 불법 선수가 되는 за 거예요. тийм 불법 хууль бус 선수. тамирчин болно. 팀체에 보면 불법 선수 За 있잖아요. тэмцээний харах юм бол хууль бус тамирчин байдаг тийм ээ. 알트 메달 땄는데 나중에 딱 불법 선수라 가지고 메달도 뺏어 버리는 경우도 За тийм 있어요. ээ алтан медаль авсан хэрнээ Ингээ. хууль зөрчсөн учраас дараа нь алтан медалаа хураалах үе байдаг. 구원을 확실히 받고 Баттай аврагдаад 힘껏 형제자매들과 함께 예수 안에서 달리는 거예요, 이제. Есүсийн дотор ахын дүүстэйгээ хамтдаа бүхэл хүчээрээ гүйх нь. 성장해 가는 Тэр 거예요. өснө гэсэн үг. 변화돼 가는 거예요. Өөрчлөгдөх нь. 예. 자. 이거 봐봐요. За энийг хараарай. 아, 이러면 안 되는 За, 거예요. ийм байж болохгүй. 어? 아, 내 말 좀 들으라고 예수님 말씀하시는 Миний 거예요. үгийг сонсооч гэд Есүс айлдаж байна. 나를 따라오라고 주님 Намайг 말씀하시는 дагаад 건데 ирээч гэд зайлдаж 이게 байна. 뭐라 그러는 거예요? Тэнд юу гэж байна? 아, 나 내 마음대로 할 Би 거야. өөрийнхөө дураар амьдрнаа гэж. 예. 이러면 안 되는 거예요. Ингэж болохгүй гэсэн. 이게. 예? 여러분 보세요. За хүмүүс хараарай. 따라 해볼래요? Таад хэлээрэй. 자, За 예. 자, 이거 말고. энэ биш те. 자, За 예. 주님 말씀하시면, эзэн айлдах юм бол 자, 순종하는 거, 마음에서. дуулууртай байх нь Э? зүрх сэтгэл дотор. 우리를 위해서 목숨을 주신 주님께서 Бидний төлөө амиа өгсөн эзний төлөө 우리를 잘 되게 하려고, 믿니? 도와주려고 сайн сайхан амьдруулж туслахын тулд 말씀으로 가르치시는 거예요. өөрөөс зааж өгдөг байна. 구원받은 형제자매니까 무리로 우리를 인도해 가시는 거예요. Оролцсон ахын дүүстэй хамт сөрөг болгоод удирддаг байна. 그럼 우리는 За тэгэх юм бол бид нар 예, за 순종하는 거예요. дуулууртай байх нь. 그러면은 신앙생활을 잘할 수 За 있어요. тэгэх юм бол итгэлээрээ сайн амьдарч чадна. 여러분, 제일로 중요한 건 이거예요. За 이게. хамгийн чухал зүйл нь энэ байх нь. 예수님께서 Есүс 내가 일러준 말로 이미 깨끗하였으면 миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болж байна. 구원 받았으면 어렵지만 이 체율이 벌제 그랬잖아요. Цэвэр болж гэж байна тийм ээ. 죄를 씻음 받았어요. Гим нүлээ цэвэрлүүлсэн. 구원 받았으면 орогдсон бол 뭐라고 말씀하셨어요? юу гэж альдаж байна? 미니 더터로 백도 내 안에 거하라는 거예요. Миний дотор байх. 예수님 안에 거하야 되는 거예요. Есүсийн дотор байх хэрэгтэй. 포도나무와 가지의 비율을 드시면서 Усан үзмийн мод мөчрийн зөвөрлөлөөр 나는 포도나무다. би бол усан үзмийн мод. 구원받은 너희는 가지다. Аврагдсан та нар мөчрүүд. 너희가 내게 거하면은 열매 맺게 도와주겠다. Та нар миний дотор байвал үр жимс гаргахад тусалъя гэв. 너희가 나라에서 떨어지면 Та нар надаас тустай байх юм бол 너희들 아무것도 할 수 없단다. юу ч хийж чадахгүй. 이렇게 За 말씀하셨어요. ингэж альцсан байна. 여러분, За хүмүүсээ 예수 안에서란 말은 Есүсийн дотор гэж байгаа нь 에베소서 3장 21절에 за Эфес 3:21 дээр 예수 안이란 말은 Есүсийн дотор гэж байгаа нь 교회 안이라는 뜻이에요. чуулган дотор гэсэн утгатай. 예? 예수 안에 거하라. Есүсийн дотор бай. 교회 안에 거하라 그 말이에요. Чуулган дотор бай гэсэн утгатай. 교회 안에 거하지 않으면 Чуулган дотор байхгүй бол 예수 안에 거하지 않는 거예요. Есүс дотор байхгүйгаа хэрэг. 그러면은 За тэгвэл 아무것도 할 수 없어요. юу ч хийж чадахгүй. 자기 육신도 못 이겨요. Өөрийнхөө махбодыг ч ялж чадахгүй байна. 세상에서 날라오는 유혹의 화살 이길 수가 없어요. ертөнцөөс нисэж ирж байгаа тэр урд хадлахын ном сумыг ялах боломжгүй байна. 네, 하나님의 아들답게 살 수가 없어요. Бурхны хүүгийн хуваар амьдрч чадахгүй байна. 얼마나 그게 안타까운 거예요. Тэгэл тэр ямар харамсалтай зүйл вэ? 그리고 가장 치명적인 것은 За тэгээ мөн хамгийн хэцүү зүйл нь 주변에 사랑하는 사람들한테 이 복음을 전할 수가 없어요. эргэн тойрондоо хайртай хүмүүстээ энэ сайн мэдээг тарах чадахгүй байна. 여러분 보세요. Хүмүүсээ хараарай. 확실한 증인의 말은 힘이 있다 그랬어요. Баттай гэрчи өгөнд хүч байгаа гэсэн. 예? 믿음이 확실해요. Итгэл нь баттай. 구원이 확실해요. Аврал нь баттай байна. 그리고 Тэгээ мөн 엠드랄 믿음을 따라 살아요. итгэлээ дагаад амьдрч байна. 진짜 내 삶이 변화됐어요. Энэсээ миний амьдрал өөрчлөгдлөө. 그들의 말은 힘이 있습니다. Тэгвэл тийм хүмүүсийн өгөнд хүч байна. 주변에 있는 사람들은요. Эргэн тойронд байгаа хүмүүс бол 여러분을 지켜보고 та 있습니다. бүхнийг ажиглан харж байгаа. 그렇죠? Тийм биз дээ? 아무 관심 없는 것 같아도 다 지켜보고 있어요. Анхаарал байгаа юм шиг ирнэ бүгдээрээ ажиглан харж байгаа. 어떻게 하나 Тийм ээ. Энэ 보자. яах нь вэ? Харъя даа. 그런데 Гэхдээ 진짜 변하는 거예요. чихнээсээ өөрчлөгдөж байна. 예수를 믿는데 Есүст итгэж 날래교회 다니는데 Далай чуулганд явдаг гэсэн. 저러다 며칠 가다 말겠지. Ингэж байгаа л хэд хоног 네? явж байгаа болох баха гэсэн чинь 꾸준히 가는 거예요. тасралтгүй явж байна. 그 모습을 보면 Тэр дүр төрхийг нь харах юм бол 아 뭔가 있구나. ямар нэгэн зүйл байгаа юм байна. 내가 알던 이 사람이 전에 이러지 않았어. Миний мэддэг байсан энэ хүн өмнө нь ийм байгаагүй юм. 그런데 완전히 변화된 거예요. Гэтэл бүрэн өөрчлөгдсөн байна.
그 모습을 보고 사실은 감동을 받고 마음이 열리는 За тэр 거거든요. дүр төрхийг хараад яг үндэ сэтгэл нь хөдлөн тиймээс 근데 сэтгэл нэгдэнэ. 반대인 경우면 Тэгэл эсрэгээр байх юм бол 예수를 믿고 날래교회에서 신앙생활을 한다는데 Есүст итгэхэд налаагч чуулганд итгэлээр амьдарч байгаа гэсэн 예수 믿기 전이나 후나 똑같아. Есүст итгэхээс өмнө дараа нь ямар ч ялгаагүй адилхан байна. 예. 그럼 어때요? Тэгвэл яах вэ? 야, 허위로 노래 같다 이게. Хоёр нүрт юм аа. 이게 예? 전혀 힘이 없어요. Огтхон ч хүчгүй байна гэсэн. 예. 얼마나 안타깝습니까? Тэгвэл ямар харамсалтай байна? 내 안에 거하라. Миний дотор бай. 여러분 이 포도나무가 이렇게 생겼어요. За хүмүүс усан усмын мод ийм хэлбэртэй байдаг. 나무는 볼품이 없어요. За модноос нь бол юм хараад ах зүйл байхгүй. 이 포도나무는 Энэ усан усмын мод. 그 가치는 짐스에 있어요. За 짐스. түүний үн цэн нь энэ жимсэнд байна. 여러분 우즘 Тамаа 좋아하시잖아요. усан усм дуртай үстэй. 그죠? Тийм ээ? 예. 여기 보세요. За энийг хараарай. 이 열매가요. За энэ үр жимс нь 전부 무치르에 달리는 거예요. өдөрөө мөчрнөөсөө холбогдсон байгаа. Мөчрөө. 타나르 무치르 그랬잖아요. Та нар бол 무치르. мөчрөө гэсэн тийм ээ? 예? 예수님이 포도나무고 Есүс усан усмын мод байна. 구원받은 우리를 가지라 그랬어요. Аврагдсан биднийг мөчрөөдэй гэсэн. 왜 붙어 있으라고 했겠어요? Яагаад холбоотой бай гэсэн юм болоо? 열매 맺게 도와주려고 하는 거예요. 열매 Үр жимс 맺게. ургуулгад нь тусална. 열매 맺게. Үр жимс ургуулгад 도와주려고 그러는 거예요. туслах гээд тэгээд байна. 이 풍성한 열매. За энэ бэлхэм дүүрэн үр жимс. 야, 이 농부들 봐요. За энэ тариачдыг хараарай. 너무너무 기뻐하고 있어요. Үнэхээр их баярлаж байна тийм ээ? 예? 그죠? Тийм үү? 함께 하나님을 기뻐하시고 싶은 거예요. Тэр хамтдаа бурхантай хамт баярлахыг хүсэж байна гэсэн. 어떻게 하실래요? Тэгвэл яах вэ? 여러분 어떻게 하실래요? Тэгвэл яах вэ? 바이르테요? 그러면 안 되는 Тэгж 거예요. болохгүй шүү дээ тийм ээ? 함트 같이 살자는 거예요. Хамт амьдрья гэж. 어? 같이 함께 하자. 함께 하자. Хамтдаа байя. 나가드 힐레레. 자, За. 미니 더터로 백동, Миний дотор багтун. 철광 더터로 백동. Чуулган дотор багтун. 자, 예, 진심으로. Чин сэтгэлээс. 그러면 Тэгэх юм бол 열매를 맺게 도와주시는 үр 거예요. жимс гаргахад нь тусалнаа гэнэ. 그렇게 한번 살아보고 싶지 않으세요? Тэгэж нэг амьдрахыг хүсэхгүй байна уу? 진짜 죄도 이기고 Жинхнээсээ гим нүглээ ядаад 내가 예수 안에서 새 사람이 되어서 би Есүсийн дотор шинэ хүн болоод 정말 내가 변화되는 삶, 사람답게 살고 싶지 않으세요? үнэхээр өөрчлөгдөөд тэр хайрыг мэдрээд амьдрмааргүй байна уу? 그리고 이 예수님 복음, 나를 이렇게 살리고 변화시킨 분이 예수님이십니다. За тэгээ мөн намайг ингэж хайрлж өөрчилсөн нэгэн бол Есүс байна. 당신도 변화될 수 있습니다. Та ч гэсэн өөрчлөгдөж чаднаа. 나와 함께 말씀을 들읍시다. За надтай хамт үг сонсё. 그렇게 영혼을 도와주면 얼마나 좋아요. Тэгээд зүнсэн туслах юм бол ямар сайхан бэ? 신앙생활이라는 За 것은요. итгэлийн амьдрал гэж байгаа нь 교회 생활을 말하는 거예요. чуулганы амьдралыг хэлж байгаа. 교회인이 건물을 말하는 게 아니에요. Чуулган гэж байгаа нь барилгыг хэлж байгаа юм биш. 교회라는 것은 구원받은 사람들의 무리를 교회라고 하는 거예요. Чуулган гэж байгаа нь аврагдсан хүмүүсийн сүлгийг хэлж байна. 혼자가 아닙니다. Ганцаараа биш байгаа нь. 같이 하는 겁니다. 같이 하고. 신앙생활은 자동차의 바퀴와도 За 같다. итгэлийн амьдрал энэ тийм ээ автомашины дугуйтай адилхан. 예, 자파스 도구까지만 5개가 있는데 За бас дугуйгаа оруулах юм бол 5 дугуй байна. 요 봐봐요. За энийг харъя. 말씀입니다. Үг байх нь. 예? 그리고 기도 생활입니다. Хамын залбирлын амьдрал. 그리고 구원받은 사람들과 함께 사귀는 교제 За 생활입니다. тэгээ мөн аврагдсан хүмүүстэйгээ хамт байдаг нөхөрлөлийн амьдрал. 그리고 이제 믿음이 За 성장하잖아요. тийм үү итгэл нь өсөн тийм ээ. 그러면은 봉사를 하게 돼요. Тэгэх юм бол үйлчлэг болно. 그리고 Тэгээ мөн 전도를 하게 되는 сайн мэдээ 거예요. тарах болно. 예. 여러분, За хүмүүсээ. 어려운 사람을 도와주는 건 좋은 일이잖아요. За хэцүү хүнд туслана гэдэг сайн зүйл тийм ээ. 가장 착한 일이 뭔지 아세요? Тэгээ хамгийн сайн зүйл юу вэ гэдгийг мэдгүй. 지옥 가는 영혼을 살리는 일이죠. Хамраа явж байгаа сүнсийг амьдруулах. 그죠? Тийм биз дээ? 여러분, Хүмүүсээ 여기 물이 있는데 энд нэг ус байна. 물이 있는데 Ус байна. 이 물을 먹으면 За энэ усыг уувал 어떤 병이든지 나을 수 за 있어요. ямар ч өвчин байсан идэгнэ гин. 어떤 병이든지. Ямар ч өвчин байсан. 예? 자, 근데 주변에 막 죽어가는 사람이 За 있어요. гэтэл хажууд нь нэг хүн өгч байна. 그럼 어떻게 해야 돼? Тэгвэл яах вэ? 이 물을 어떻게 해야 돼? Энэ усаа яах вэ? 예, 주서 먹게 해서 Өгөөд уулгаад 살려야 될 거 아니야. амьдруулах хэрэгтэй биз дээ? 근데 그걸 알면서도 Гэтэл тэрийг мэдж байгаа ирнэ. 안 주는 거야. Өгдөггүй. 책임 없어요? Тэгвэл хариуцлага байхгүй юу? 예, 악하잖아요. Хорон муугаа биз дээ? 예수님 복음이 Есүсийн сайн мэдээ 죽어가는 영혼을 살려요. өгөж явж байгаа сүнсийг аварна. 지옥으로 가는 영혼을 살려요. Хамраа явж байгаа сүнсийг аварна. 근데 그 복음을 알고 있어요. Гэтэл тэр сайн мэдээг мэдэж байна.
어떻게 해야 돼요? Тэгвэл яах ёстой вэ? 비밀. Нууц. 숨겨야 돼요? Ингээ нуух уу? 아니에요. Болохгүй. 첫날 그랬죠. Эхний өдөр хэлсэн тийм ээ. 하나님의 비밀은 그리스도. Бурхны нууц болох Христ. 그 비밀. Тэр нууц нь 그것을 다 알기를 원한다 түүний 그랬어요. бүгдийг нь мэдүүлэхийг хүсэж байна гэсэн. 우리는 전해야 되는 거예요, Бид нэр 지금. дамжуулах хэрэгтэй. 응? 알겠죠? Ойлгосон биз дээ? 그 일을 위해서 이제 우리는 함께 해야 되는 За 거예요. тэр зүйлийн төлөө хамтдаа явах хэрэгтэй гэсэн. 예? 제일로 중요한 게 뭐예요? За хамгийн чухал зүйл нь юу вэ? 기본이 뭐예요? Үндсэн зүйл нь юу вэ? 말씀이요. Үг баг. 말씀. Үг байна. 말씀을 듣고 Үгийг сонсоод, 읽고 уншаад 그 말씀을 따라 삶을 살아가는 거예요. тэр үгийг дагаж амьдрах нь байна. 예? 교회 안에 거해야 Түүхэн 됩니다. дотроо байх хэрэгтэй. 계속 배워야 됩니다. Байнга сурах хэрэгтэй байна. 자, 조심하라고 경고하셨어요. За болгоомжлоорой гэдэг анхаарал. 베드로전서 5장 8절 9절. 1-р Петр 5:8. 같이 읽어요. Уншаа. Эрүүл ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол нь хэн нэгний залгихаар хайж буй архирах арслан мэд гэтэн явдаг. Харин та нар бат итгэлээрээ түүнийг эсрэг үз. Дэлхийд буй ах トゥ нар чинь адилхан зовлон эдэлж байгааг та нар мэднэ. 사자가요. За энэ арслан. 예, 사냥감을 노려요. За тэр анга хайж байна. 예, 뭐 사슴무리를 노려요. За тийм ээ бугын одоо сүргийг харж байна. 그런데 무리를 공격하는 게 아닌 거 아시죠? сүрэг рүү дайрдаггүй мэднэ тийм ээ. 무리에서 떨어진. За тэр сүргээс тасарсан баг. 예, 그걸 노리는 거예요. Түүнрүү дайрдаг. 그러니까 구원받은 형제 자매들은 За тэгэхээр аврагдсан аханд үлснэр 무리로 있어야 돼요. сүрэг болох хэрэгтэй. 예. 왜 그러냐면 마귀가 있어요. Яагаад гэвэл бодор сүнс гэж байгаа. 여러분 구원은 빼다가지 못합니다. Хүмүүсээ авралыг нь бол булааж авч явж чадахгүй. 한 번 하나님께서 주신 구원은 영원한 구원이에요. Бурхны нэг удаа өгсөн аврал мөнхийн аврал байна. 그래서 절대 뺏기지 않아요. Тийм учраас огтхонч түүнийг алдахгүй байх. 근데 마귀는 있잖아요. бодор сүнс 우리 형제 자매들 있잖아요. одоо манай аханд үлснэр байгаа тийм ээ. 신앙이 자라지 못하도록 해방하려고 하는 Итгэлийн 거예요. амьдрал нь тийм ээ өсөхгүй байхаар боснолдог байна. 예. 신앙이 자라면 Итгэлийн амьдрал нь өсөх юм бол 입을 벌리거든요. амаа нээдэг байна. 그죠? Тийм биз дээ? 복음을 전하거든요. Сайн мэдээг дамжуулдаг байна. 그러면 이제 또 구원, 영원히 구원받아요. За тэгэх юм бол дахиад сүнс аврагдана. 예. 마귀는 그걸 해방하는 거예요. Тэр бодор сүнс түүнийг боснолдог гэсэн үг. 예. 그래서 조심하라 그러는 За 거예요. тийм болохоор болгоомжтой. 반드시 교회 안에 거해야 돼. гарцаагүй чуулган дотроо байх хэрэгтэй. 무리 안에 거해야 돼. сүрэг дотроо байх хэрэгтэй. 요 봐봐요. За энийг хараарай. 이제 사자들이요. За нарслангууд 이제 이 소를 잡아먹으려고 за одоо 그래요. энэ үхрийг барьж идэх гэж байгаа. 근데 힘센서 공격하는 게 За 아니에요. гэхдээ хүчтэй үхрлэн дайрж байгаа юм биш. 이게 자, 잘 보셨죠? Сайн үзсэн биз дээ? 예. 송아지 있잖아요. За үхрийн өстө 토갈. тугал шүү дээ тийм ээ. 예. 토갈 놀이잖아요. Тугал руу дайрч байна. 예. 저 무리가 와서 도와주지 않았다면
그냥 잡혀가는 거예요. За энэ сүргээр ирж туслаагүй байсан бол баригдаад явах байсан. 형제 자매님들, Ахын дүүснараа 주님께서 우리를 보호하시려고요. эзэн биднийг хамгаалахын тулд 이 거룩한 물인 교회를 예배해 놓으신 за 거예요. нариун сүрэг болох чуулганыг бэлдсэн байна. 붙어 있어야 돼요. Тэр холбоотой байх хэрэгтэй. 아시겠죠? ойлгоцсон мэт дээ. 왜 대답을 안 해요? Яг хариулахгүй байна. 바이르테요? Баяртай ийг явах гэж байгаа юм уу? 대화증대 올자요? Деваасанд уулзах гэж байгаа юм уу? 함께 해야 되는 거예요. Хамтдаа байх хэрэгтэй байна. 여러분, За хүмүүсээ 이 말씀 같이 한번 읽읍시다. энэ үгийг нэг хамтдаа уншицгаая. Тэрээр бүхэн аврагдаж үнний мэдлэгт ирээсэй гэж хүсдэг. 그리고 이 말씀 보세요. За 이제 тийм энэ үгийг харъя. 같이 읽겠습니다. Уншия. Надад хандсан бүх өгөөмөр хишгийнхэн төлөө би эзэнд юуг буцаах вэ? 작년 12월 24일 날 За тийм ээ одоо өнгөрсөн жил 23 онд 만화 철강의 빌티기 앵기 за шуулганы маань бэлтгэл ангийн хүүхдүүд 저 말씀을 하면서 энэ үгийг чэйжсэн тийм ээ. 빌티기 앵기 이런 애들이 Бэлтгэл ангийн жоохон хүүхдүүд 요 보자 왜 주님의 은혜를 무엇으로 보답할고 тэгээ эзний нэгүсэлд юуг буцаах вэ? 예? 받은 은혜가 있어요? Авсан нэгүсэл байгаа юу? 그 받은 은혜가 있으면은 Тэр нэгүсэл авсан нэгүсэл байгаа бол 그 은혜를 무엇으로 보답할고 тэр нэгүслэлд юуд буцаах вэ? 그게 또 우리의 고민이야 돼. Тэр ч гэсэн бидний бодлогоших ёстой зүйл байх хэрэгтэй. 근데 주님이 나한테 뭐 좀 줘라, 나 좀 섬겨달라는 게 아니잖아. За гэтэл эзэн тийм ээ надад нэг ямар нэг юм өгөөд намайг тийм ээ надад үйлчлээдгээ гэдэг байгаа юм биш. 너 내 아들답게 잘 자라다오 그 말이요. Чи миний хүүгийн ёсоор сайн өсөөрэй гэж байна. 그러죠? Тийм бааз 옛날처럼 살지 마. өмнөх шиг битгий амьдраа. 너 내 아들이야. Чи миний хүү байна. 내 아들답게 한번 멋지게 살아봐. Миний хүүгийн ёсоор нэг сайн амьдраад хаа. 내가 도와줄게. Би тусалъя. 응? 내가 날레의 교회를 통해서 Би 도와줄게. налаа чуулганаар дамжуулаад тусалъя. 한번 당당하게 한번 살아봐. Тэгэхээр нэг ил зөрөгтэйгээр амьдраад хаа. 여러분 그게 하나님의 은혜에 보답하는 Хүмүүсээ тэр 거예요. нь бурхны нэгүсэлд хариулж байгаа зүйл. 하나님의 은혜를 우리 헛되이 받지 맙시다. За бид нар бурхны нэгүслийг хоосноор авахгүй цай. 예수님은 우리를 말로만 사랑하지 않았습니다. Есүс биднийг ам хэлээрээ л хайрлсан юм биш. 주님으로 은혜로 구원을 받았다는 영혼들이 Эзний нэгүслээр аврагдсан гэж байгаа сүнснүүд, 주님을 사랑한다고 고백하는 영혼들이 эзнийг хайрладаг гэж өчтөг сүнснүүд. 사랑하는 주님은 멀리하고 Хайрлаж байгаа эзнээсээ хол байгаа. 세상은 가까이 하면서 Энэ ертөнцтэй ойрхон байгаа. 그게 어떻게 사랑입니까? Тэгвэл тэр яаж хайр байх вэ? 우리 그렇게 살지 맙시다. Тэр бидэрээ тэгж амьдрахаа болцгоё. 예? 우리 주님은 능력이요. Манай эзэн минь хүч чадал байна. 우리 영혼을 살리셨어요. Бидний сүнсийг аварсан. 그리고 우리를 변화시키는 Мөн 분이에요. биднийг өөрчилдөг нэгэн байна. 예? 우리 주님 살아계십니다. Эзэн минь амьд байгаа. 그것이 내 삶 속에서 나타나야 되지 않겠냐 그 Тэр 말이에요. миний амьдралд ил гарч ирэх болохгүй юу гэсэн үг байна. 여러분이 이론적으로 예수님을 믿는 게 Та 아니잖아요. бүхэн зүгээр нэг онол олгож Есүс итгэдэг зүйл биш үстэй. 그러죠? Тийм үстэй. 우리의 삶으로 그걸 증명해야 됩니다. Өөрсдийнхөө амьдралаар түүнийг гэрчлэх хэрэгтэй байна. 아시겠죠? ойлгоцгосноо? 기도하시겠습니다. Залбирцгаая. 하나님 아버지, Бурхан аав минь ээ. 저에게 예수님의 귀한 복음을 보내주신 것 감사드립니다. Бидэнд Есүсийн эрхэм сайн мэдээг явуулсанд талархаж байна. 그 복음을 깨닫고 저희가 구원을 받았습니다. Тэр сайн мэдээг ухаарч бид аврагдсан билээ. 이 복음을 또 전할 수 있는 기회를 주신 것 감사드립니다. Энэ сайн мэдээг дамжуулах боломжийг өгсөн ч гэсэн талархаж байна. 날레의 교회를 세워주시고 정말 이 복음을 전하게 해주신 것 감사드립니다. Налаа чуулганыг босгож энэ сайн мэдээг тараалгуулж байгаад талархаж байна. 한 주간 우리 바가행기 세미나르 그리고 대강당에서 대집회를 가졌습니다. 1-7 өдрийн туршид багангийн семинар болон Томсон библийн семинарыг хийсэн билээ. 먼저 구원받은 우리 형제자매들 Төрөөлөд аврагдсан байгаа ахын дүүс нар 주님을 만나는 그날까지 믿음 변치 않게 하시고 эзэнтэй уулзах хүртлээр итгэл нь хувиршгүй байж 세상을 이기게 해주시옵소서. энэ ертөнцийг ялахад туслаарай. 새로 말씀을 듣고 주님의 은혜를 깨달은 영혼들 Шинээр үгийг сонсоод эзний нэгүслийг ухаарсан хүмүүс 예수님 말씀을 따라서 믿음 안에 거하게 하시옵소서. Есүсийн үгийг дагаад итгэл дотроо байхад туслаарай. 말씀을 들었지만 마음이 열렸지만 구원의 확신이 없는 영혼들 Үгийг сонсож сэтгэл нь нээгдсэн ч авралын бат итгэл байхгүй байгаа хүмүүс. 계속해서 교회 안에서 말씀을 배우는 가운데 온전한 믿음에 이르게 해주시옵소서. Үргэлж чуулган дотроо үгийг сонсонгоо бүрэн итгэл нь бий болоход туслаарай. 24년도 새해 대집회를 통해서 힘있게 시작할 수 있는 기회 주셔서 감사합니다. 2024 оны энэ семинараар дамжуулан хүчтэйгээр эхэлж чадах боломжийг өгсөнд талархаж байна. 날레역 교회가 하나님께 더 귀하게 쓰임받는 교회 되기를 간절히 소원합니다. Налаа чуулган маань бурханд илүүхээр хэрэглэгдсэн чуулган болоосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. 보이는 곳, 보이지 않는 곳에서
복음을 위해서 함께 수고한 우리 형제자매들 주님 다 아십니다. Харагдаж байгаа олон харагдахгүй байгаа газар сайн мэдээн төлөө хамт зүтгэсэн бүхэл ахын дүүсийг та мэдэж байгаа лээ. 그 귀한 손길들 주님께서 기쁘게 받아주시고 Тэр эрхэм мудартай эзэн та өнөхөр баяр хөөрөөр хүлээн авч 주님께서 또 은혜를 부어주시옵소서. эзэн таны үйлслийг дүүргэн өгөөрэй. 주님을 위해서 더 힘있게 살 수 있게 인도해 주시옵소서. Эзний төлөө хүчтэйгээр амьдрахаар удирдаарай. 예수님의 이름으로 감사하며 기도드립니다. Есүсийн нэрээр талархан залбирлаа. 아멘. 자, 집회는 마쳤고요. За, семинар маань дууссан. 오늘은 이제 새 첫 집회라서 저희가